本师释迦牟尼佛，南无本师释迦牟尼佛，南无本师释迦牟尼佛。波罗蜜多心经，观自在菩萨行深般若波罗蜜多时，照见五蕴皆空，度一切苦。舍利子，色不异空，空不异色，色即是空，空即是色，受想行识亦复如是。舍利子，是诸法空相，不生不灭，不垢不净，不增不减。是故空中无色无受想行识，无眼耳鼻舌身意，无色声香味触法，无眼界乃至无意识界，无无明义，无无明尽，乃至无老死，亦无老死尽，无苦集灭道，无智亦无得，亦无所得故。菩提萨埵依般若波罗蜜多故，心无挂碍，无挂碍故，无有恐怖，远离颠倒梦想，究竟涅槃。三世诸佛依般若波罗蜜多故，得阿耨多罗三藐三菩提。故知般若波罗蜜多是大神咒，是大明咒，是无上咒，是无等等咒，能除一切苦，真实不虚。故说般若波罗蜜多咒，即说中月揭谛揭谛波罗揭谛波罗僧揭谛菩提。所以般若波罗蜜多故得愿消三障诸烦恼，愿得智慧正明了，不愿罪障悉消除。时时常行菩萨道。 야 다. 그래, 어? Good morning, Your Holiness. Tashi Delek. Arya Bhagawati Prajna Paramita Hridaya Sutra, Sutra Hati Penyempurnaan Kebijaksanaan. Penuh hormat saya sembah Sang Triratna. Demikian telah saya dengar, suatu saat Sang Buddha sedang berada di Rajagriha, di Gunung Puncak Nasa, bersama dengan serombongan biksu-biksu dan bodhisatwa-bodhisatwa. Pada saat itu, perhatian Sang Buddha sedang terpusat pada konsentrasi yang menyelidiki semua fenomena dalam jumlah tak terbatas, yang disebut pencerahan yang mendalam. Pada saat itu juga, Yang Mulia Bhagawan Awalokiteswara Bodhisattva Mahasattva sedang mengamati secara seksama praktek penyempurnaan kebijaksanaan yang mendalam, serta mengamati secara sempurna kosongnya kelima skandha dari keberadaan yang sejati. Kemudian berkat inspirasi dari Sang Buddha, Yang Terhormat Sariputra berkata kepada Yang Mulia Bhagawan Awalokiteswara Bodhisattva Mahasattva, bagaimana seharusnya seorang putra dari silsilah baik berlatih bila ia ingin menjalankan praktek penyempurnaan kebijaksanaan yang mendalam. Lalu Yang Mulia Bhagawan Awalokiteswara Bodhisattva Mahasattva menjawab, Sariputra, siapa pun putra atau putri dari silsilah baik yang ingin menjalankan praktek penyempurnaan kebijaksanaan yang mendalam, seharusnya mengamati secara sempurna demikian. Lihatlah secara sempurna dan tepat, kosongnya kelima skandha dari keberadaan yang sejati. Bentuk adalah kesunyataan, kesunyataan adalah bentuk, kesunyataan tidak lain dari bentuk, dan bentuk tidak lain dari kesunyataan. Demikian pula halnya perasaan, kemampuan membeda-bedakan faktor-faktor pembentuk, dan kesadaran adalah sunya. Sariputra, demikianlah semua fenomena sunya, tanpa ciri, tidak diproduksi dan tidak berakhir, tidak bernoda dan tidak dibersihkan dari noda, tidak berkurang dan tidak bertambah. Oleh karena itu Sariputra, di dalam kesunyataan tiada bentuk, tiada perasaan, tiada kemampuan membeda-bedakan, tiada faktor-faktor pembentuk, tiada kesadaran, tiada mata, tiada hidung, tiada telinga, tiada lidah, tiada tubuh, tiada batin, tiada rupa, tiada suara, tiada bau, tiada rasa, tiada yang disentuh, tiada fenomena, tiada unsur mata dan sebagainya. Hingga tiada unsur batin dan juga tiada unsur kesadaran mental. Tiada ketidaktahuan dan tiada berakhirnya ketidaktahuan dan sebagainya. Hingga tiada proses penuaan serta kematian dan tiada berakhirnya proses penuaan serta kematian. Begitu pula tiada duka, tiada penyebab duka, tiada akhir duka maupun jalan benar, tiada kebijaksanaan yang arya, tiada pencapaian maupun bukan pencapaian. Maka Sariputra, karena tiada pencapaian, para bodhisatwa mengandalkan dan memusatkan diri dalam penyempurnaan kebijaksanaan dan dalam batin mereka tiada gangguan maupun ketakutan. Dengan mengatasi pandangan-pandangan yang sesat, mereka mencapai keadaan tanpa dosa. Semua Buddha dari ketiga keadaan dengan mengandalkan penyempurnaan kebijaksanaan telah mewujudkan keadaan yang tidak terlampaui, pencerahan yang sempurna dan lengkap. Oleh karena itu, mantra penyempurnaan kebijaksanaan adalah mantra pengetahuan aku, mantra yang tak tertandingi, mantra yang tiada taranya, mantra yang sepenuhnya menenteramkan semua derita secara tuntas. Karena mantra tersebut tidak palsu, ia dikenal sebagai kebenaran. Mantra penyempurnaan kebijaksanaan dikumandangkan. Tayata, gate gate, para gate, para samgate, bodhisoha. Sariputra, demikianlah seorang bodhisatwa mahasattva seharusnya berlatih dalam penyempurnaan kebijaksanaan yang mendalam. Kemudian Sang Buddha bangkit dari konsentrasinya dan memuji Yang Mulia Bhagawan Awalokiteswara Bodhisattva Mahasattva sambil bersabda, penjelasan yang baik, penjelasan yang baik, oh putra silsilah, memang demikian putra silsilah. Demikianlah seharusnya penyempurnaan kebijaksanaan yang mendalam dipraktekkan, dan para tathagata akan bermudita citta. Ketika Sang Buddha bersabda demikian, maka Yang Mulia Bhagawan Awalokiteswara, Bodhisattva, Mahasattva, dan seluruh perkumpulan para siswa maupun para makhluk duniawi, para dewa, manusia, asura, dan gandharwa bergembira dan memuji sabda Sang Buddha. Demikian sutra mulia hati penyempurnaan kebijaksanaan telah selesai. Thank you. Masam chemi shiro pari chi ma ye minga nange ngon susu rang ri ishi chi yumo tisum gyere yumdo cha cha lo. Ya da dari одоо Asia. За ингээд өнөөдөр Азийн одоо Бурхны шашны төрийн бус байгууллагууд номын нөхдүүдийн төх хүсэлтээр одоо номын барилга, номын одоо номын айлдвар айлдах хүсэл тавьсны дагуу энэ удаагийн номын айлдварын хоёр дахь өдөр ийнхүү одоо эхэлж байна. За та бүхэн дотроос одоо Хятадын одоо сүсгтнүүдийн уншсан, Хятадын хуврагуудын уншсан одоо уншлага байгаа. За энэ дотор бол одоо юу гэж гардаг вэ гэхлээр Бурхан багшийн одоо айлдвар сургаалын дотроос бэлэг баримтын сургаал номлолын одоо гол зорилго юу вэ гэдгийг одоо сайн мэдэх хэрэгтэй. Энийг дан ганцхан одоо уншлага унших төдийд хязгаарлаж болохгүй. За энэ одоо Хятадын одоо хуврагуудын уншсан уншлага дотор бол одоо гурван нисванысын гурван хорыг одоо арилгах болтугай гэж одоо гардаг. За энэ бол нисванысын гурван хорыг одоо арилгахад бол дан ганцхан ерөөл тавьж энийг арилгах боломж байхгүй. Тийм учраас дараагийн шатанд нь бол билгүүний зул бадрах болтугай, билгүүний гэгээ бадрах болтугай гэж гардаг. Тийм учраас энэ нисванаст одоо муу сэтгэлийг арилгахад бол бэлэг оюун бол чухал юм аа. За ингээд түүний дараагаар бол гурав дахь мөрөнд нь бол одоо бодисдын явдлаар замнах болтугай гэж одоо гарч байгаа. За амин хувиа хичээх дан ганцхан одоо би өөрөө одоо өөрөө аз жаргалтай байх болтугай гэж бодох. Эсвэл зөвхөн одоо өөрийн тусын тулд одоо аргадын худаг буюу зөвхөн өөрөө гэгээрэлд хүрье гэж бодох. Одоо энэ бүхэн бол одоо өөр өөр одоо төвшинд явагддаг. За тэгээ хамгийн гол зүйл нь бол энэ одоо хамаг амьтдын тусыг бодсон, хамаг амьтдыг энэрч хайрлсан тэрхүү одоо сайхан сэтгэлийг одоо төрүүлэх хэрэгтэй байгаа юм аа. За хэрвээ одоо бид өөрсдөө одоо үнэхээр сайн бодож чадах юм бол бидний сэтгэлд өөрчлөлт гардаг. За энэ удаад өнөөдрийн одоо энэ номын одоо айлдвар бол одоо төв дурахын өөрийн тайлбар номыг одоо номлож байгаа. 다 안다 시바 난시 제니 다 За сая одоо хэлсэнчлэн Бурхны шашны одоо ном сургаал Бурхны шашны одоо буддийн ном сургаалын хамгийн гол одоо огшим нь юу юм бэ гэвэл одоо билгүүний зүрхэн бэлэг баримтын номлол байгаа. За түрүүнд хэлсэнчлэн одоо гурван нисванасын гурван хорыг арилгах одоо бэлэг билгүүний гэрэл гэгээ бадрах болтугай гэж гарч байгаа. Энэ хэсэг дээр бол хамгийн гол зүйл нь хоосон чанарын үзэл онолыг бодож бяцлах явдал юм. За За Бурхны шашны одоо тогтсон тааллууд гэж байгаа буддийн гүн ухааны дөрвөн түвшин үзэл онолыг одоо ялгаатай дөрвөн түвшин бий. Эдгээр дөрвөн түвшинд бол одоо бүгд бие үгүн үзэл онолыг тайлбарлаж байгаа. За ингээд бие үгүн одоо үзэл онолыг яг хэрхэн яаж тодорхойлдог вэ гэдг нь бол бүгд хоорондоо одоо адилгүй байгаа. За ингээд судрын амьхтан өвөрмөц өгүүлэгч нар бол бие үгүн үзэл онолыг тайлбарлаж байгаа. Мөн одоо хутагтын дөрвөн үнэний үзэл онолыг ч гэсэн одоо тайлбарлаж байгаа. Энэ тогтсон тааллын одоо дөрвөн түвшин бол бүгд өөр өөрсдийнхөөрөө одоо бие үгүн үзэл онолыг бол тайлбарлаж байгаа юм аа. За санскрит уламжлалын байгаа. За энийг бол зарим үед бид нар Махаяна гэж нэрлэдэг. За одоо мөн одоо Хинаяна буюу бага хөлгөн гэж одоо нэрлэдэг. За энэ нэршил бол надад төдийлөн одоо таатай санагддаггүй. Яагаад гэвэл нэгийг нь одоо. Бага хүлхэм буюу дорд үзэж, нөгөөх нь одоо их хүлхэм буюу илүүд үзэх одоо ийм буруу ойлголт төрөх магадлалтай байдаг учраас энэ үгийг бол төдийлөн хэрэглэдэггүй. А харин пали уламжлал, санскрит уламжлал гэж одоо их нэрлэх нь илүү зүйтэй юм а гэж боддог. За, ингээд энэ хоёр сурвалж дээр пали болон санскрит уламж аль аль нь зовлонгийн уг үндэс, зовлонгийн одоо зовлон арилгах арга зам, энэ бүгдийг бол адилхан номлож байгаа. За, зовлонгийн одоо зовлонгоос салахын тулд хамгийн эхлээд зовлонгийн уг үндэс гэж юу вэ? Уг үндэс нь юу байна вэ гэдгийг одоо мэдэх хэрэгтэй байгаа. За, ингээд пали уламжлал болон санскрит уламжлал аль аль нь одоо 12 шүтэн барилгыг номлодог. Хамгийн анхдугаарх одоо мунхаг гэж одоо эхэлдэг. Ингээд зовлон одоо хэрхэн яаж бий болдог вэ гэвэл хамгийн одоо анхны уг үндэс болох мунхагаас одоо эхэлдэг юм. За, тэгээд энэ бүгдийг бол одоо учир шалтгааны үүднээс нотлон тайлбарладаг, нотлон буулгадаг юм аа. За, бүтээгч эзэн тэнгэр одоо бусад одоо шашинд бол бүтээгч эзэн тэнгэрийг хүлээн зөвшөөрдөг. За, ингээд бүхнийг бүтээгч эзэн тэнгэр байдаг учраас түүний одоо нөлөөгөөр янз бүрийн одоо зүйлүүд явагддаг аа гэж одоо тайлбарлаж байгаа. А харин бурхны шашин тэргүүтээ одоо Энэтхэгт байсан одоо эртний одоо шашны олон уламжлалууд бол одоо өөр өөрсдийн үзэл онолыг номлож байсан. За, ингээд эдгээр одоо энэ эртний одоо энэ шашнууд бол бүгд ахимса болон каруна гэх энэ хоёр зүйлийг одоо гол эрхэмлэж байсан юм аа. За, ахимса буюу одоо хүч үл хэрэглэх, каруна буюу энэр нигүүлсэхүйн одоо энэ хоёр уламжлал эртний Энэтхэгт бол дэлгэрсэн. За, хүчирхийлэл хэрхэн яаж одоо бий болдог вэ гэхлээр мэдэхүйн улмаас, мунхгийн улмаас одоо хүчирхийлэл үйлддэг. За, энийг одоо бусад амьтан бусдууд бүгд одоо амар амгалантай аз жаргалтай байхыг хүсдэг. А гэтэл тэдний одоо амар амгалан аз жаргалыг одоо эвдэж сүйтгэж, за тэгээд сүйтгэж байгаа нь бол одоо мунхгийн эрхээр юм аа. За, тийм учраас ингээд аль ч талаас нь бодсон аливаа зовлон бүгдийн одоо уг үндэс нь бол мунхаг юм аа. За, ингээд бурхны шашны одоо онцлог нь бол одоо энэ зовлон арилгах бурхны шашны одоо гол эрхэм зүйл нь бол одоо билэг оюун, саруул билэг оюун юм аа. За, миний хувийн туршлага талаас нь ингээд аваад үзэх юм бол хэдий хэмжээнд бид нар саруул билэг оюунаа хөгжүүлж чадна, тэр хэмжээгээр зөв бурууг ялгах одоо чадвар бий болдог юм аа. Ингээд үнэхээр одоо үнэн зөвийг ойлгож энэ саруул билэг оюунтай болчих юм бол зөв зүг рүүгээ өөрийн эрхгүй одоо тэмүүлж буруу талыг, буруу явдлуудыг, буруу муу сэтгэлүүдийг аяндаа одоо тэвчиж үүнээс татгалзаж эхэлдэг. За, ингээд энэ билэг оюун гэдэг бол дан ганцхан одоо зүгээр нэг хэлсэн төдийхнээр өөрт төрдөг бий болдог зүйл биш. За, мунхгийн эрхээр одоо мунхагт автаж үүний одоо мунхагт автсаны улмаас аливаа нэгэн зүйлийг одоо мөн чанарыг ойлгож мэдэж авч чадаагүй ийм хүмүүс, ийм одоо хүмүүс л одоо зовлонгийн одоо уг үндсийг тарьдаг. За, би одоо төвд орохын үндсэн шүлэг дотор гардаг зүйлүүдийг бол байнга бодож бясалгадаг, байнга боддог юм аа. རང་གི་ལག་ན་གནས་པའི་སྐྱུ་རུ་ར་བཞིན་དུ་སྲིད་གསུམ་འདི་དག་མ་ལུས་གདོད་ནས་སྐྱེ་བའི་བར་རྟོགས་ཏེ་ཐ་སྙད་བདེན་པའི་སྟོབས་ཀྱིས་འགོག་པར་འགྲོ། ཆོས་རྣམས་རང་བཞིན་གྱིས Одоо аливаа нэг юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтээгүй, өөрийн мөн чанараараа бүтээгүй гэдэг эцсийн тэр мөн чанарыг алганы хээг харж байгаатай адилхан яг одоо чин үнэнээр нь харж ээж одоо гэгэрлийн хутгийг олж авна гэсэн утгатай ийм шүлэг байгаа. Энийг би бол одоо үргэлж уншдаг юм аа. За, ингээд бид аливаа нэгэн зүйлийг одоо учир шалтгааны үүднээс нь нягталж, лавлаж, гүнзгийрүүлэн судлах юм бол юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтээгүй гэдэг нь батлагдах болно. За, гурван ертөнцийн аливаа юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтээгүй гэдгийг одоо ойлгож авснараа бол одоо гэгэрлийн хутагт хүрнэ. Хүрэх одоо боломжтой. За, энийг бол би байнга боддог. За ингээд олон арван жилийн хугацаанд энийг одоо бодож бясалгасны үр дүнд за гэгээрлийн худгийг одоо олох боломжтой юм байна гэж одоо бодогдож байна. За ингээд ерөнхийдөө бол гэгээрлийн худагтай хувь одоо тэнцүү гэгээрлийн худагтай их ойрхон одоо тийм эрдэмүүд бол төрж эхэлж байна. 가서 또 타니 데 베도 고 따도 공부를 삼대 이메기 저 고민 인생 깨버시 За тэгээд ингээд гэгээрлийн худгийг одоо олохын тулд энэхүү юмс үзэгдлийн мөн чанарыг таньж мэдэх, үүн дээр нэмээд хаман амьтдыг энэрч хайрласан нигүүлсэнгүй сэтгэлийг одоо төрүүлэх хэрэгтэй байгаа. За хаман амьтдыг энэрч хайрлах, үүн дотроос ялангуяа одоо зовлонд нэрвэгдсэн, одоо зовж шаналж байгаа тэдгээр амьтдыг улам ч илүү одоо энэрч хайрлах ёстой гэж одоо айлдсан байгаа. За зовлонгийн уг үндсийг таньж мэдээгүй, зовлонгоос салах арга замыг таньж мэдээгүй тохиолдолд зовж шаналж байгаа амьтдыг хөөрхий дээ гэж хараад л өнгөрнө. Хөөрхий дээ гэж өрөвдөж хайрлаад л өнгөрнө. Харин зовлонгийн одоо уг үндсийг таньж мэдээд түүнээс салах арга замыг одоо таньж мэдсэн тохиолдолд тэдний одоо зовж шаналж байгаа амьтдыг зовлонгоос салгахын төлөө улам илүү их одоо сэтгэлийн тэнхээ, урам зориг бий болдог юм аа. За ингээд мунхгийг одоо арилгах гол ерөндөг нь юу юм бэ гэвэл одоо хоосон чанарыг таньж мэдсэн бэлэг оюунаар одоо үүнийг арилгана. Тийм учраас мунхаг нь бол аливаа нэгэн зүйлийг одоо тодорхойлж, одоо нэг ийм зүйл байна гэж одоо тодорхой бодчиход, за энэхүү одоо тэр байна гэж бодож байгаа тэр зүйлийг няцаах нь хоосон чанарын одоо онолыг ойлгож авсны гол зорилго юм аа. За тэгээ хунгийн хаан одоо хүчит хоёр далавчаа дэлгээд бусдыгаа одоо тэргүүлж далайн чандад хүрдэгтэй адилхан үнэмлэхүй үнэн үнэн болон харьцангуй үнэний хоёр үнэний ойлголтыг ойлгож аваад энэхүү хоёр билгүүнийг одоо өөртөө төрүүлээд одоо бэлэг билгүүний энэ хүчит одоо далавчаа дэлгэн нисэж одоо бэлэг билгүүний цаад чандад хүрэх болтугай гэсэн одоо ийм хэсэг байдаг, ийм шүлэг байгаа. За ингээд бид бүхэн бүгдээрээ энэ бүгдэд одоо үнэн зөвөөр нь суралцаж чадах юм бол бурхан багштай адилхан бурханы одоо дөрвөн лагшин бүрдсэн энэхүү одоо төгс гэгэрсэн бурханы худагт хүрэх боломжтой юм аа. Бид бүгдийн бидний одоо сэтгэлийн уг чанарт татхагата гарва буюу одоо бурханлаг чанар байгаа юм аа. Бидний сэтгэл байгаа л бол аливаа нэгэн бодгалд сэтгэл байгаа бол тэрхүү сэтгэлийн мөн чанар нь угтаа тодорхой бөгөөд аливаа нэгэн зүйлийг ухаарах одоо ийм чадвартай, ийм одоо чанартайгаар оршиж байгаа. За сэтгэлийн одоо уг үндсэн уг чанарт тулаад ирэх үед бол одоо нисванас байхгүй болдог. Нисванас байхгүй болдог. Тухайн үед бол одоо бидний сэтгэл одоо гэгээн гэрлийн одоо чанартай оршиж байдаг юм аа. Тийм учраас сэтгэлтэй аливаа амьтан бүхэнд бол одоо бурхан болох үндэс язгуур одоо байдаг юм аа. Энэ нь бол одоо бидэнд улам их урам зориг өгдөг. За тэгээд нисванас сэтгэл гэдэг бол одоо бидний сэтгэлийн үндсэн уг чанарт байхгүй. А энэ нь бол тухайн нөхцөл шалтгааны эрхээр тухайн нөхцөлийн одоо улмаас энэ нисванас муу сэтгэл төрдөг. Тэгэхээр сэтгэлийн үндсэн мөн чанарт байхгүй учраас үүнийг одоо нөхцөл шалтгааны улмаас бий болсон үүнийг бол арилгах боломжтой. За ингээд номын нөхөд та бүхэндээ энэ номон дотор гарч байгаа зүйлийг бол одоо ганцхан одоо номонд гарч байгаа зүйлийг ярьж байгаа зүйл ерөөсөө биш юм аа. Би олон 10 жилийн хугацаанд энэ бүгдийг бол маш их бодож бясалгаж ирсэн. Олон талаас нь нягталж судалж ирсэн. За ингээд зарим үед бол одоо төвлөрөн бясалгах, зарим үед нь нягталж судлан бясалгах энэ хоёр бясалгалыг одоо олон дахин хийж ирсний үр дүнд <coughs> олон 10. Олон арван жилийн хугацаанд энийг ингэж дагаж мөрдөж ирсний үр дагаварт өөрийн эрхгүй одоо энэ хоосон чанарын ойлголт улам хүчтэй болж ирсэн, бусдыг энерч хайрлах их нигүүлсэнгүй сэтгэл улам хүчтэй болж эхэлж байна. Бидний одоо юмс бүхэн одоо өөрийн мөн чанараараа материаллаг одоо түвшинд өөрийн мөн чанараараа байгаа мэт одоо санагддаг байсан тэр зүйлүүд мань бүгдээрээ өөрийн мөн чанараараа байхгүй хоосон чанартай одоо болж ирж байна. За ингээд үнэмлэхүй үнэн болон харьцангуй үнэний хоёр одоо ойлголтыг ойлгож энэ хоёр одоо бэлэг билгүүнийг өөрт төрүүлж гэгээрлийн хутагт одоо хүрэх болтугай гэсэн энэ хэсэг бол дан ганцхан үг төдий биш юм аа. Бид үнэхээр одоо бодиттойгоор одоо энэ бүгдийг бодож бясалгаж бясалгаж чадах юм бол одоо аяндаа үнэхээр одоо тэр гэгээрэл гэдэг нь боломжтой юм байна гэсэн бодол төрнө. За тэгээд энэ бүхэн бол гэнэт нэгэн зэрэг одоо төрөх боломжгүй, гэнэт одоо төрөх боломжгүй датаагаад гади гади тарин дотор гардаг. Энэ нь бол одоо чуулганы мөр, бариллагын мөр, үзэхүйн мөр, дадуулгын мөр, үл суралцахуйн мөр гэсэн ийм одоо дэс дарааллаар явж ээж одоо эцэстээ гэгээрлийн хутагт одоо хүрнэ хүрдэг. За миний хувьд гэх юм бол одоо энэ бүгдэд суралцсны үр дагаварт би одоо их хөлгөний чуулганы мөрийг олсон гэдэг нь бол олсон гэж одоо хэлж болно. སོ་ཐོས་བྱུང་གི་ཤེས་རབ་དང་བསམ་བྱུང་གི་ཤེས་རབ་སྒོམ་བྱུང་གི་ཤེས་རབ За ингээд энэ одоо сонсох, санах, бясалгах, дадуулах энэ бүгдийг одоо хийсний үр дагаварт гардаг бэлэг оюун одоо өөрт төрж эхэлдэг. За ингээд сайтар одоо ийм зарчмаар нь одоо сайтар суралцж чадах юм бол бидний сэтгэлд одоо маш тодорхой одоо тийм туршлагууд, маш тодорхой өөрчлөлтүүд одоо гарч эхэлнэ. Тийм учраас гади гади таринд одоо гардагтай адилхан одоо энэ эрдмүүдийг бол одоо дэс дарааллаар нь одоо улам дээш дээш нь хөгжүүлж явна гэсэн үг юм. Аа яг одоогийн бидэнд байгаа энэхүү одоо амин хуваа хичээх мөн одоо юмс бүхэн өөрийн мөн чанараараа бүтсэн гэдэг энэхүү мунхаг энэ бүгдийг бол бид нар арилгаж ээж одоо гэгээрлийн хутагт хүрнэ гэдэг нь бол одоо маш тодорхой. Тийм учраас номын нөхдөө та бүхэндээ өөрийн туршлагаа одоо туршлагаа хуваалцаж байгаа юм шүү. 다 저리 천지 제디 죽어랑지. За ингээд энэ удаагийн номын айлдварт одоо номлож байгаа ном бол төвд орохын өөрийн тайлбар. Өөр тайлбар номоос одоо номлож байгаа. За бэлгүүний үндэс ном болвол одоо дан ганцхан гол зүйл нь бол одоо хоосон чанарын онолыг бол голлож тайлбарласан. Харин төвд орохуй ном бол хоосон чанар бодит сэтгэл хоёуланг нь одоо хослуулан тайлбарласан ийм онцлогтой. За ингээд төвд орохуй болон төвд орохын өөрийн тайлбар номыг бол би өөрийн лин багш Лин Ринбүчи багшаас хүртсэн. За төвд орохын одоо үндсэн шүлгийг бол би Лин Ринбүчи багшаараа хөтлүүлж заалгасан. Харин өөрийн тайлбар номыг одоо төвд орохын үндсэн шүлгийн өөрийн тайлбарыг бол одоо Сажийн одоо Гунгаа Ванчуг багшаасаа хүртсэн юм аа. За би төвд орохын одоо үндсэн шүлгийг бол бүр багасаа одоо цээжилсэн. Би өдөр болгон одоо уншдаг байсан. Цээжээр уншдаг байсан. За одоо энэ цагт бол одоо төвд орохын үндсэн шүлгийг байнга одоо уншиж амжихгүй байна. Харин төвд орохын өөрийн тайлбар гэх энэ номыг бол одоо ширээн дээр байнга одоо байлгаж, ойрхон байлгаж өдөр өдөрт одоо 2 3 хуудсаар нь одоо уншиж тухайн одоо утгыг нь одоо бодож байгаа. Энэ бол маш их одоо нөлөө үзүүлж байна. Одоо зүгээр анжи касас чиг 관리. 가. 가봐도. རབ་གསལ་རྣམ་གནོན་གྱི། 어 야. 다. 양 가서 참 관련이 신기미도 가서. 시승 못 소도. 다데 이게 민도 다 간다 그래서 시수 못 하고 가. 고도. 가. 니들 겨울은 거 버시. 아니. 성순 버시. 정주도 버시 딜 어. 시셔 오. 양 정주 니 천이 매바디 천이 기 정신도 정오스. 당연 아주 정주 고. За гэгээрэл нь бол одоо өөрийн мөн чанар хахагдсан. За ингээд ер нь бол гэгээрэлд хүрье гэж бодож байгаа хүн бол хамгийн эхлээд гэгээрэл гэж юу вэ гэдгийг бол мэдэх хэрэгтэй. За гэгээрэл гэдгийг бол төвдөөр жанчув гэж нэрлэж байгаа. Жан гэдэг нь арилгах гэж байгаа. Арилгах гэдэг нь бол одоо тэвчигдэхүүн, арилгадахуун бүгдийг бол одоо ерөндөгийн хүчээр нь арилгах гэсэн үг юм. За гол нь одоо гол арилгадахуун нь юу вэ гэвэл одоо мунхгийг одоо арилгах гэсэн үг юм аа. За ингээд мунхгийн харанхуйг одоо арилгах юм бол сэтгэлийн одоо үндсэн мөн чанар болох гэгээн гэрэл одоо бий болж эхэлнэ. Түрүүн хэлсэнчлэн одоо бидний сэтгэлийн үндсэн уг чанар, үндсэн одоо уг чанар бол тодорхой бөгөөд гэгээн гэрлийн одоо чанартай юм аа. Тийм учраас жанчүв гэдэг нь бол эхнийх нь одоо арилгах, дараагийнх нь олох, бий болгох, илтэд бий болгох гэсэн одоо утгатай юм аа. За ингээд энэ гэгээрэл гэдэг маань бол одоо өөрийн мөн чанараас хагацсан гэж одоо гарч байгаа. Энэ нь бол одоо хоосон чанарын ойлголтыг одоо гаргаж байгаа юм. 넘버 ཆོས་དེ་རྣམས་རྟོགས་པའི་ཕྱིར་བྱང་ཆུབ་སེམས་དཔའ་ཞེས་བྱའོ། རབ་ཀྱི་རྩལ་གྱིས་རྣམ་པར་གནོན་པ་གང་ལ་ལ་ཞིག་ཆོས་འདི་མ་ཤེས་ཤིང་རྗེས་སུ་མ་རྟོགས་བཞིན་དུ་བདག་ཉིད་ལ་བྱང་ཆུབ་སེམས་དཔའ་བྱང་ཆུབ་སེམས་དཔའོ་སྙམ་དུ་ཤེས་པ་དེ་ནི་བྱང་ཆུབ་སེམས་དཔའི་ས་ལས་རིང་བ་ཡིན་ཞིང། За ингээд гэгээрлийн мөн чанарыг үнэн зөвөөр нь таньж чадаагүй одоо хүмүүс зарим нь өөрийгөө одоо гэгээрэлд хүрсэн гэж одоо хэлж байгаа нь бол одоо жинхэнэ одоо чинхүү гэгээрлээс өөрсдийгөө одоо холтгож байна гэсэн үг юм аа. Гэгээрэлд одоо ойртож байна, ойртох одоо боломжгүй. བྱང་ཆུབ་སེམས་དཔར་འགྱུར། དེ་བས хэрвээ одоо བྱང་ཆུབ་སེམས་དཔར་གྱུར་ན་རབ་རྩལ་རྣམ་པར་གནོན་པ་འདི་ནི་ངག་གི་ལས་ཙམ་མ་ཡིན་ཏེ། འདི་དག་འདི་ལྟ་སྟེ་བྱང་ཆུབ་སེམས་དཔའི་སའོ་ཞེས་བྱ་བ་ལ་སོགས་པ་གསུངས་པ་ཡིན་ནོ། ཇི་སྐད་བཤད་པའི་བྱང་ཆུབ་ཀྱི་སེམས་ཐོབ་པ་ནི། གནས་སྐབས་དེར་བྱང་ཆུབ་སེམས་དཔའི་སྒྲ་ཁོ་ནས་བརྗོད་པ་འབའ་ཞིག་ཏུ་མ་ཟད་ཀྱི་གཞན་ཡང། འདི་ནི་དེ་བཞིན་གཤེགས་པ་རྣམས་ཀྱི་རིགས་སུའང་སྐྱེས་པ་སྟེ། འདི་ནི་ཀུན་ཏུ་སྦྱོར་བ་གསུམ་པོ། За бодийн сэтгэлийг одоо төрүүлснээрээ бол дан ганцхан одоо бодь сэтгэл төрсөн төдийд ойлгож болохгүй. Энэ бол одоо Бурхны хутгийг олох язгуурыг одоо Бурхны хутаг олохын одоо язгуурт төрж байна гэсэн үг юм. Бурхны одоо хутагт хүрэх одоо зам мөр дээр одоо бодитойгоор гарч ирж байна гэсэн үг юм аа. འདི་ནི་འཇིག་ཚོགས་ལ་ལྟ་བ་དང་ཐེ་ཚོམ་དང་ཚུལ་ཁྲིམས་དང་བརྟུལ་ཞུགས་མཆོག་ཏུ་འཛིན་པ་ཞེས་བྱ་བ་ཀུན་ཏུ་སྦྱོར་བ་གསུམ་དང་ཡང་བྲལ་བ་ཡིན་ཏེ། སླར་མི་སྐྱེ་བའི་ཕྱིར་རོ། དེ་ཁོ་ན་ཉིད་མ་མཐོང་བ་ནི་བདག་ཏུ་སྒྲོ་བཏགས་པ་ལས་འཇིག་ཚོགས་ལ་ལྟ་བར་འགྱུར་ཞིང་དེ་བཞིན་དུ་ཐེ་ཚོམ་གྱི་ལམ་གཞན་དུ་འགྲོ་བ་སྲིད་པ་ཞིག་ན་གཞན་ནི་མ་ཡིན་ནོ། ངེས་པ་ལ་ཞུགས་པ་དེའི་རྒྱུ་སྦྱིན་གྱི་ཡོན་ཏན་ཐོབ་པ་དང་ས་ཡི་མི་མཐུན་པའི་ཕྱོགས་ཀྱི་སྐྱོན་དང་བྲལ་བའི་ཐུན་མོང་མ་ཡིན་པའི་དགའ་བའི་ཁྱད་པར་སྐྱེས་པས་རབ་ཏུ་དགའ་བ་མང་དུ། За, ингээд анхны одоо бодит сэтгэлийг төрүүлснээр бодисадвын анх дугаар газрыг олоход бол Рабдугава буюу маш эд баясгын одоо ийм бодисадвын анх дугаар газрыг бол маш эд баясгах гэж одоо нэрлэдэг. За, учир нь юу вэ гэхлээр одоо хоосон чанарыг одоо үнэн зөвөөр нь ойлгож мэдж байгаа. За, тэгээд хамаг амьтдыг одоо энэрч хайрлах нигүүлсэнгүй сэтгэл нь улам хүчтэй болсон учраас маш их баясгүй гэж одоо нэрлэсэн байгаа юм аа. За, бодит сэтгэл гэдэг бол бүгд одоо бодит сэтгэл гэдэг маань бол нарийн учиртай явдаг. За, энэ ямар учиртай явагддаг юм бэ гэхлээр аливаа нэгэн амьтдын зовлон арилгах, зовлонгийн уг үндсээ амьтдыг одоо зовлонгийн үндсээ салгах боломжтойг олж харсан тэр үед одоо маш их одоо баяр баясгалан төрдөг юм. Тийм учраас бодисадвын одоо анх дугаар газрын эрдэмийг олсон хүнд бол одоо маш их баяр баясгалан төрдөг юм аа. За, ингээд бодисадвын одоо анх дугаар газрыг олсны дараагаар бол эрдэм нь улам нэмэгдэж хоёр дугаар газрын одоо эрдэм бий болно. Түүний дараагаар ингээд нисдаралан эрдмүүд нэмэгдэж явсаар эцэстээ одоо 10 дугаар газарт хүрнэ. За, ингээд анх дугаар газрын эрдмийг олсны дараагаар бол өөрт улам сэтгэлийн тэнхээ урам зориг бий болдог учраас хоёр дугаар газрын эрдэм рүү улам их одоо тэмүүлж түүнийг олж авахын төлөө улам их хичээдэг юм аа. དེ་ལ་ཡང་ས་རྟོགས་པ་ལས་རང་དང་འཚམ་པའི་ཡོན་ཏན་འབྱུང་བ་དང་སྐྱོན་ཟད་པར་རྒྱུན་དུ་ཞུགས་པའི་དཔེ་ཡི་སྒོ་ནས་ཡོངས་སུ་གསལ་བར་བྱེད་པ་ཡིན་ནོ། བྱང་ཆུབ་སེམས་དཔའ་འདི་རྫོགས་པའི་བྱང་ཆུབ་སེམས་དཔའ་ལམ་སེམས་དཔའ་དང་པོ་ལ་ནས་ཀྱང་ཐུབ་དབང་གསུང་གིས་དང་བཅས་རང་སངས་རྒྱས་རྣམས་ཀྱི། བསོད་ནམས་དག་གི་དབང་གིས་ཕམ་བྱེད་རྣམ་པར་འཕེལ་ཞེས་བྱ་བ་གང་ཡིན་པ་འདི་ནི་ཁྱད་པར་གཞན་ཡིན་ཏེ། ཇི་སྐད་དུ་འཕགས་པ་བྱམས་པའི་རྣམ་པར་ཐར་པ་ལས་རིགས་ཀྱི་བུ་འདི་ལྟ་སྟེ་དཔེར་ན་རྒྱལ་པོའི་བུ་སྐྱེས་ནས་རིམ་དགུ་མ་ལོན་པ་རྒྱལ་པོའི་མཚན་དང་ལྡན་པ་ནི་བློན་པོའི་ཚོགས་རྒན་པོ་གཙོ་བོར་གྱུར་པ་ཐམས་ཅད་ཀྱང་རིགས་ཀྱི་བདག་ཉིད་ཆེ་བའི་དབང་གིས་ཟིལ་གྱིས་གནོན་ཏོ། དེ་བཞིན་དུ་བྱང་ཆུབ་སེམས་དཔའ་ལས་དང་པོ་པ་བྱང་ཆུབ་ཏུ་སེམས་བསྐྱེད་ནས་རིམ་དགུ་མ་ལོན་པ་དེ་བཞིན་གཤེགས་པ་ཆོས་ཀྱི་རྒྱལ་པོའི་རིགས་སུ་སྐྱེས་པས་ཀྱང་བྱང་ཆུབ་ཀྱི་སེམས་དང་སྙིང་རྗེའི་དབང་གིས་ཉན་ཐོས་དང་རང་སངས་རྒྱས་ཡུན་རིང་དུ་ཚངས་པར་སྤྱད་པ་རྣམས་ཟིལ་གྱིས་གནོན་ཏོ། རིགས་ཀྱི་བུ་འདི་ལྟ་སྟེ་དཔེར་ན། Бодит сэтгэлийг төрүүлснээр одоо Шарвага болон Брадига нарыг Шарвага болон Брадига нарыг одоо сүрээр дарна аа гэж гарч байгаа. Учир нь юу вэ гэхлээр тэдний одоо Шарвага болон Брадига нарын эрдмээс үлэмж онцгой, үлэмж илүү болсон учраас одоо тэд бүхнийг сүрээр дарна аа гэж гарч байна. ཕྲུ་གུ་ཐམས་ཅད་མཁྱེན་པ་ཉིད་དུ་སེམས་བསྐྱེད་པའི་གཤོག་པའི་སྟོབས་ཀྱིས་ཕ་རོལ་གནོན་པ་དང་ལྷག་པའི་བསམ་པ་ཡོངས་སུ་དག་པའི་མིག་གི་ཡོན་ཏན་གང་ཡིན་པ་དེ་ནི་བསྐལ་པ 800 དུ་ངེས་པར་འབྱུང་བའི་ཉན་ཐོས་དང་རང་སངས་རྒྱས་ཐམས་ཅད་ལ་ཡོད་པ་མ་ཡིན་ནོ་ཞེས་པ་ལ་སོགས་པ་གསུངས་པ་ལྟ་བུའོ། དེ་ནི་རིང་དུ་སོང་བ་བློ་ཡང་ལྷག་པར་འགྱུར། དེ་བྱང་ཆུབ་སེམས་དཔའ་ས་དང་པོ་བ་དེ་བྱས། དེ་ནས་ཡང་ཨེ་ནི། За, сая бол одоо анх дугаар газрын одоо эрдмийг олсон бодисадвын тухай одоо тайлбарласан. За, ингээд явсаар байгаа 7 дугаар газрын одоо бодисадвын 7 дугаар газрын эрдмийг олж авна аа. За энэ үед бол одоо хоосон чанарын одоо үзэл онол суралцсан тэрхүү одоо билэг оюун хоосон чанарын онож мэдсэн билэг оюун нь бол одоо улам хүчтэй болж ирдэг. Энэ цаг үеэс эхлээд 7 дугаар газрын эрдмийг олсон эрдмийг олж ирсэн яг тэр цагаас эхлээд одоо юмс бүхэн үнэхээр мөн чанараар бүтсэн гэдэг энэхүү буруу үзлийг мунхгийг үндсээр нь арилгах одоо арилгаж эхэлдэг юм аа. Тийм учраас одоо холд одох гэж одоо хэлж байгаа. Шарвага болон Брадига нараас одоо асар холдож байгаа учраас энийг одоо энэ 7 дугаар газрыг бол холд одох хол одох гэж одоо нэрлэсэн юм аа. རང་གི་བློ་སྟོབས་ཀྱིས་རྣམ་པར་དཔྱད་པ་ནི་མ་ཡིན་ནོ། ད་བྱང་ཆུབ་སེམས་དཔའ་ས་དང་པོ་གཉིས་པ་གསུམ་པ་བྱས་ནས་རིམ་གྱིས་ཡང། За, ингээд хоёр дугаар газар анх дугаар газрын эрдмийг олсон, хоёр дугаар газрын эрдмийг олсон бодисадва нар нарын одоо эрдэм мэдлэг бол улам одоо хүчтэй болж эхэлдэг. Улам одоо энэ олсон мэдлэг нь улам хүчтэй болж ирэх үед бол одоо хоосон 7 дугаар газрын эрдмийг олсон цагаасаа эхлээд энэхүү одоо юмс бүхэн мөн чанараар бүтсэн гэдэг энэхүү мунхгийг бол одоо яг баттай арилгаж эхэлдэг юм аа. За, энэ нь бол одоо өөрийн эрдэм ухаанд одоо өөрөө суралцсны туршлагаар одоо бий болдог юм аа. За, энэ хэсэгт бол одоо төвд бурхан өөрийн тайлбарын одоо гол хэсэг, энэ бол одоо маш чухал хэсэг байгаа. དེ་ལྟ་མ་ཡིན་ན་དངོས་པོ་རང་བཞིན་མེད་པ་ཡོངས་སུ་ཤེས་པ་དང་བྲལ་བའི་ཕྱིར། འཇིག་རྟེན་པའི་འདོད་ཆགས་དང་བྲལ་བ་ལྟར་དེ་དག་ཀྱང་སེམས་དང་པོ་བསྐྱེད་པའི་བྱང་ཆུབ་སེམས་དཔས་ཀྱང་རང་གི་བློ་ཡིས་རྣམ་པར་དཔྱད་པས་ཀྱང་ཟིལ་གྱིས་གནོན་པར་འགྱུར་ལ། ཕྱི་རོལ་པ་བཞིན་དུ་འདི་དག་གིས་ཁམས་གསུམ་ན་སྤྱོད་པའི་ཕྲ་རྒྱས་ཐམས་ཅད་སྤང་བར་ཡང་མི་འགྱུར་རོ། གཟུགས་ལ་སོགས་པ་རང་གི་ངོ་བོ་ལ་དམིགས་པས་ཕྱིན་ཅི་ལོག་ཏུ་གྱུར་པའི་ཕྱིར་གང་ཟག་གི་བདག་མེད་པར་རྟོགས་པར་ཡང་མི་འགྱུར་ཏེ། བདག་ཏུ་བཏགས་པའི་རྒྱུ་ཕུང་པོ་ལ་དམིགས་པའི་ཕྱིར་རོ། འོ་ད་དེ། За, юмс үзэгдлийн одоо гадаад юмс үзэгдлийн мөн чанарыг таньсан төдийхнээр бол одоо гэгээрлийн одоо гол эрдмүүдийг олж авч чадахгүй. Хамгийн гол нь одоо өөрийн дотоод сэтгэлийн мөн чанарыг таних мэдэх, сэтгэлийн мөн чанарыг таньж мэдчихээд одоо гэгээрэлд хүрэх боломжтой болно гэдгийг бол энэ хэсэг дээр айлдаж байна. За, бодгалын бие үгүйг одоо үнэн зөвөөр нь таних мэдэхийн тулд бодгалын бие гэх чинь одоо мөн чанараараа бүтээгүй гэдгийг одоо мэдэх хэрэгтэй болно. А юмс үзэгдлийн мөн чанарыг одоо үнэн зөвөөр нь таньж мэднэ гэдэг нь юм аливаа нэг юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтээгүй гэдгийг мэдэх хэрэгтэй. За, ингээд худагт Нагаржуна ингээд Эрдэнийн эрх номноос иш татсан байна. Хэдий хэмжээнд одоо өөрийн цогцсыг, бие цогцсыг баттай баримтлан төдий хүртэл одоо бие хэмээх баримтлал үүснэ. А хэрвээ бие гэх баримтлал байх юм бол түүний эрхээр одоо үйл хийж эхэлнэ. За, ингээд бие гэдгийг бол одоо яг юун дээр үндэслэж бие гэдэг ойлголт төрдөг вэ гэдгийг одоо энд нарийн одоо тайлбарласан байгаа. За, бие гэдгийн одоо бие гэдэг гэгчийн одоо гол суурь нь бол биений бие цогц, бидний бие цогц юм аа. Бид бие цогц дээр үндэслэж бие гэдэг ойлголтыг одоо бий болгодог. За, хэрвээ одоо бид үнэн одоо олон талаас нь учир шалтгааны үүднээс нь ингээд нягталж үзэх юм бол бидний бие цогц маань яг үнэндээ бол би биш шүү дээ. Миний бие гэж ярьдаг, миний сэтгэл гэж ярьдаг, миний хэл үг яриа гэж ярьдаг. За, бидний одоо үйл хийдэг бие, хэл, сэтгэл гурвуулаа одоо бидний миний гэж боддог. За, тэгэхээр миний бие гэж боддог. Энэ ингэ гэж бодох үед одоо би гэх чинь хаана байна вэ? Энэхүү биений эзэн болсон би хаана байна вэ гэдгийг одоо бодох хэрэгтэй. За, ингээд бидний бие цогц маань бол одоо аль нь ч биш шүү дээ. Бидний бие махбодод байгаа одоо гал махбод, ус махбод эдгээр бүхэн бол нэг бүрчлэн биш. Ингээд бие цогц дотроос одоо ингээд энийг би гэх чи хайгаад үзэх юм бол хаанаас нь ч олж чадахгүй. Бидний бие махбод бол одоо би биш. Бидний сэтгэл бас би биш. За, ингээд энэ бүгдийг ингэж одоо дүнгэнэж нягталж судалсны эцэст зөвхөн одоо би гэгч маань бол зөвхөн нэр томьёолын төдийд л оршиж байгаа юм байна гэдэг дүгнэлтэнд хүрэхээс өөр замгүй болно. Хэрвээ юмс үзэгдэл бүгдийг одоо ингээд нарийвчлан одоо сайн үзэх юм бол судлаад үзэх юм бол тэр бүхэн бүгдээрээ ямарваа нэгэн төвшинд одоо орших хэрэгтэй болно. Гэвч энэ бүхэн үнэнтхэн үнэний төвшинд ч байхгүй, харьцангуй үнэний төвшинд ч одоо байх боломжгүй байна. Өөрийн мөн чанар аливаа нэгэн зүйлийг өөрийн мөн чанараараа бүтсэн гэж үзэх юм бол одоо юмс бүхэн одоо аль ч төвшинд одоо нэг тодорхой нэгэн зүйлээр одоо олдох ёстой. Гэтэл ийм зүйл одоо болохгүй. За, Билгүүний үндэс номон дотор одоо гардаг бурхныг одоо бурхан маань бие цогцтой биш, бурхан бие цогцоос тусдаа ч биш гээд ингэж одоо бурхны мөн чанарыг одоо тодорхойлсон байдаг. Яг үүнтэй адилхан бид өөрсдөө бие цогцос маань одоо бие цогцоо бид би ч гэсэн одоо бие цогцоос тусдаа биш, бие цогцтой ч биш. А жишээлбэл одоо бурхныг одоо аваад үзэхэд бурхны лагшин гэж байгаа. Бурхны лагшин бурхан биш. Бурханы лагшинаас тусдаа бурхан гэж байхгүй. Ингээд үзэхлээр бол бурхан хоосон чанарын одоо хоосон чанартайгаар оршиж байгаа. Зөвхөн одоо нэр томьёолын төдийд л оршиж байгаа юм аа. Яг үүнтэй адилхан одоо өөрийгөө бас ингэж бодох хэрэгтэй. Өөрийгөө ингэж бодох юм бол би гэгч маань үүндээ одоо өөрийн мөн чанараараа бүтээгүй зөвхөн нэр томьёоллын төдийд л оршиж байгаа юм байна гэдгийг ойлгож авна. ཡང་ཇི་ལྟར་མིག་ནི་འཁྲུལ་པ་ཡིས་མགལ་མེ་འཁོར་ལོ་འཛིན་བྱེད་པ་དེ་བཞིན་དབང་པོ་རྣམས་ཀྱིས་ནི་དེ་ལྟའི་ཡུལ་དག་འཛིན་པར་བྱེད། དབང་པོ་རྣམས་དབང་པོ་དང་ནི་དབང་དོན་རྣམས་འབྱུང་བ་ལྔ་ཡི་རང་བཞིན་འདོད། འབྱུང་བ་སོ་སོར་དོན་མེད་པས་འདི་དག་དོན་དུ་དོན་མེད་དོ། འབྱུང་རྣམས་སོ་སོ་ཐ་དད་ན་བུད་ཤིང་མེད་པས་མེ། За бид нар одоо бие цогцыгоо ингээ аваад үзэх юм бол бие цогцод одоо махбодод байдаг. Эдгээр махбодод нэг бүрчлэн ингээд аваад үзэх юм бол аль нь ч одоо бие биш юм аа гэдгийг энэ хэсэгт бол айлдаж байна. རྣམ་ཤེས་ཚོགས་དང་འདུ་ཤེས་དང་འདུ་བྱེད་རྣམས་ཀྱང་ཐམས་ཅད་དུ་སོ་སོ་བདག་ཉིད་དོན་མེད За мөн одоо таван цогцос гэж байгаа. Таван цогцос нь тус бүрдээ нэг бүрчлэн одоо энэ бие гэдгийг тодорхойлж чадахгүй, нийлээд ч гэсэн одоо бие гэдгийг бүрэн гүйцэд илэрхийлж чадахгүй юм аа. ང་གང་དུ་བཏགས་པའི་གདགས་གཞི་དེ་དེ་རང་བཞིན་མེད་པ་ཅིག་གི་བློ་ལ་ཤར་ཡིན་ཙ་ན། За ингээд бие гэдэг маань бол одоо бие цогцос дээр суурилаж, бие цогцос дээр үндэслэж бие гэдэг ойлголт гарч ирж байгаа. А тэгэхээр бие гэдгийн одоо нэрийтгэлийн суурь болсон тэрхүү цогцсыг одоо мөн чанараараа бүтээгүй хоосон чанартай зөвхөн одоо нэр томьёолын төдийд л оршиж байгаа гэдгийг одоо мэдэж авах юм бол бие үгийн одоо ойлголтыг бие гэж бодож байгаа тэрхүү буруу бодол мунхгийг бол арилгах амархан болно. རྣམ་ཤེས་ཚོགས་དང་འདུ་ཤེས་དང་འདུ་བྱེད་རྣམས་ཀྱང་ཐམས་ཅད་དུ་སོ་སོའི་བདག་ཉིད་དོན་མེད་ཕྱིར་དམ་པའི་དོན་དུ་དོན་མེད་དོ་ཇི་ལྟར་སྡུག་བསྔལ་ཕྱིར་བཅོས་ལ་དོན་དུ་བདེ་བ་ང་རྒྱལ་བྱེད་དེ་བཞིན་བདེ་འཇོམས་འབྱུང་བ་ལ་སྡུག་བསྔལ་དུ་ཡང་ང་རྒྱལ་བྱེད་དེ་ལྟར་ངོ་བོ་ཉིད་མེད་ཕྱིར། བདེ་དང་བྲལ་བའི་སྲེད་པ་དང་སྡུག་བསྔལ་བྲལ་བའི་སྲེད་པ་སྤོངས། དེ་ཕྱིར་དེ་ལྟར་མཐོང་བ་གྲོལ. За хэрв энэхүү одоо би цогцсын одоо мөн чанарыг үнэн зөвөөр нь таних чадахгүй бол би гэдэг ойлголт гарч ирдэг. А би гэдэг ойлголт гарч ирэх юм бол үүний үр дагаварт одоо зовлон гарч ирэх нь бол тодорхой юм аа. За одоо нисванаст муу сэтгэлүүд төрж эхэлнэ. ཅི་སྟེ་བྱང་ཆུབ་སེམས་དཔའ་རྣམས་ཁོ་ནས་དེ་ལྟར་རང་བཞིན་མེད་པར་མཐོང་བ་ཡིན་ནོ་ཞེ་ན་དེ་ཡང་ཡོད་པ་མ་ཡིན་ཏེ་ཉན་ཐོས་དང་རང་སངས་རྒྱས་རྣམས་ཀྱི་དབང་དུ་བྱས་ནས་དེ་སྐད་དུ་གསུངས་པའི་ཕྱིར་རོ། འདི་ཇི་ལྟར་ཤེས་ཤེ་ན་བརྗོད་པར་བྱ་སྟེ་མཇུག་ཐོགས་ཁོ་ནར་བྱང་ཆུབ་སེམས་དཔའ་རྣམས་ཀྱི་དབང་དུ་མཛད་ནས་དེ་ལྟར་བྱང་ཆུབ་སེམས་དཔས་ཀྱང་མཐོང་ནས་བྱང་ཆུབ་ངེས་པར་འདོད། འོན་ཀྱང་དེ་ནི་སྙིང་རྗེ་ཡིས་བྱང་ཆུབ་བར་དུ་སེམས་སེམས་སྦྱོར་ཞེས་བྱ་བ་ལ་སོགས་པ་གསུངས་པའི་ཕྱིར་རོ། ཉན་ཐོས་ལ་བསྟན་པའི་མདོ་ལས་ཀྱང་ཉན་ཐོས་རྣམས་ཀྱི་ཉོན་མོངས་པའི་སྒྲིབ་པ་སྤང་བའི་ཕྱིར་གཟུགས་ནི་དབུ་བ་རྡོས་པ་འདྲ་ཚོར་བ་ཆུ་ཡིས་ཆུ་བུར་འདྲ་འདུ་ཤེས་སྨིག་རྒྱུ་ལྟ་བུ་སྟེ་འདུ་བྱེད་རྣམས་ནི་ཆུ་ཤིང་བཞིན། རྣམ་པར་ཤེས་པ་སྒྱུ་མ་དང་ཉི་མའི་གཉེན་གྱི За Шарвага болон Брадега нар Нисванасыг одоо бүрэн гүйцэд Нисванасыг одоо дарах чадвартай байдаг гэдгийг бол тайлбарлаж байна. འདུ་བྱེད་རྣམས་ངེས་པར་སྤྱད་པ་ཡིན་ནོ། དོན་དེ་ཉིད. Би бодгалын бие үгүйг бол одоо үнэн зөвөөр нь таньж чадна гэж гарч байна. ཆེ་ལས་སྐྱེ་མེད་ལྡན། ཟད་དང་གཞན་གྱིས་ཟད་པ་སྟོང་པ་ཉིད། ཟད་དང་མི་སྐྱེ་དོན་དུ་ནི་གཅིག་པ་དེ་ཕྱིར་བཟོད་པར་གྱིས་ཞེས་བྱ་བ་དང། དེ་བཞིན་དུ་བཅོམ་ལྡན་དངོས་དང་དངོས་མེད་པ་ཁྱབ་པ་ཀ་ཏྱ་ན་ཡི་གདམས་ངག་ལས་ནི་ཡོད་པ་དང་མེད་པ་གཉིས་ཀའང་དགག་པར་མཛད། ཅེས་གསུངས་སོ། གང་ཞིག་གལ་ཏེ་ཉན་ཐོས་ཀྱི་ཐེག་པ་ལས་ཀྱང་ཆོས་ཀྱི་བདག་མེད་པ་བསྟན་ན་དེའི་ཚེ་ཐེག་པ་ཆེན་པོ་བསྟན་པ་དོན་མེད་པར་འགྱུར་རོ་སྙམ་དུ་སེམས་པ་དེའི་ལུགས་དེ་ཡང་འདི་ལྟར་རིགས་པ་དང་ལུང་དང་འགལ་བར་རྟོགས་སོ། ད་ཉན་རང་གི་རྟོགས་རིགས་དང་ཐེག་ཆེན་གྱི་རྟོགས་རིགས་མི་འདྲ་བཞག་ནས། За Шарвага болон Брадага нарын одоо суралцдаг гол зүйл нь юу байна уу? Бодисатва нарын одоо гол суралцдаг зүйлүүд нь юу байна уу гээд энэ хоёрыг бол тус тусад нь одоо тодорхойлох юм бол болохгүй. Энэ буруудна аа гэж аль аль нь одоо адилхан одоо энэ гэгэрлийн эрдэм үүрд бол шамдаж байгаа. བྱང་ཆུབ་སྤྱོད་ལ་གནས་པའི་དོན། མདོ་སྡེ་ལས་ནི་བཀའ་མི་མཛད། ཐེག་པ་ཆེ་ལས་བཀའ་སྩལ་པ་དེ་བཞིན་མཁས་པ་རྣམས་ཀྱིས་གསུངས། ཐེག་པ་ཆེན་པོ་ཨེ་ནི། ཨེ་ནི། ག་སོགས་པའི་གང་ཟག་བདག་མེད་བསྟན་པ་ཙམ་དུ་གང་ཟག་བདག་མེད་དང་ཆོས་ཀྱི་བདག་མེད་བསྟན་པ་ཙམ་དུ་མ་ཟད་པའི། Бодисатва нар бол одоо их хөлгөний одоо бодисатва нар бол дан ганцхан юм сүзэгдлийн мөн чанар дээр одоо суралцж байгаа биш ээ. Бодгалын бие үгүйг ч гэсэн одоо үнэн зөвөөр нь таних тал дээр бас адилхан суралцж байгаа. རྒྱས་པར་བསྟན་པ་བརྗོད་པར་འདོད་པའི་ཕྱིར་རོ། ཉན་ཐོས་ཀྱི་ཐེག་པ་ལས་ནི་ཆོས་ཀྱི་བདག་མེད་པ་མདོར་མཚུངས་པ་ཙམ་ཞིག་ཟད་དོ། ཇི་སྐད་དུ་སློབ་དཔོན་གྱི་ཞལ་སྔ་ནས་ཀྱང་མཚན་མ་མེད་པ་མ་གཏོགས་པ་ཆོས་ཀྱི་ཐོགས་པ་མེད་པ་དེ་ཕྱིར་ཁྱོད་ཀྱི་ཐེག་ཆེན་ལས་དེ་ནི་ཚང་བར་བསྟན་པ་ལགས་ཞེས་གསུངས་སོ། ཞར་ལ་འོངས་པས་ཆོག་གོ། Мөн чанарыг үнэн зөвөөр нь таних чадахгүй болвол гэгээрлийн хотыг одоо олох боломжгүй. Тийм учраас таны одоо хөлгөнд энэхүү энэ бүгдийг бол бүрэн гүйцэд номлосон юм аа гэж гарч байна. དང་པོ་སྦྱིན་པ་གཉིས་ནི་ལྷག་པར་འགྱུར། За Бурхны хотыг олохын одоо гол уг шалтгаан нь бол өглөг өгөх гэж одоо эхэлж байгаа. За амьтны тосыг бодь содоноор бол одоо бусдын тосыг эрхэмлэдэг. Бусдын тосыг эрхэмлэж байгаа хүн бол одоо нэн тэргүүнд өглөг өгч эхэлдэг юм аа. За үнэхээр одоо бусдын тосыг хийхийн тулд одоо үнэн зөвөөр нь бусдын тосыг хийхийн одоо ач тусыг үнэн зөвөөр нь ойлгож авч чадах юм бол өглөг өгөх, тэсвэр тэвчээрийг дадуулах гэх мэт бүхий л одоо эрдэмт нэг бүрчлэн одоо суралцдаг. དེ་ལས་གཞན་ན་མེད་པ་ནི་མ་ཡིན་ནོ། སྦྱིན་པ་དེ་ཡང་རྣམ་པ་ཐམས་ཅད་མཁྱེན་པ་ཉིད་ཀྱི་རྒྱུ་དང་པོ་ཡིན་ནོ། རང་ཤ་སྟེར་ལའང་གུས་པར་བྱེད་པ་ཡི། За өглөг өгөх нь бол одоо Бурхны хотыг олохын өглөгийн барамидыг одоо би өглөгийн барамидад суралцах нь Бурхны хотыг олохын одоо уг шалтгаан болно гэж гарч байна. སྟོང་པའི་ཁྱད་པར་གྱིས་རྗེས་སུ་དཔག་པ་ཉིད་ལས་གསལ་བ་དཔོག་པར་བྱེད་པ་ཡིན་ཏེ་དུ་བ་ལ་སོགས་པའི་མེ་ལ་སོགས་པ་དག་བཞིན་ནོ། ཇི་ལྟར་བྱང་ཆུབ་སེམས་དཔའ་རྣམས་ཀྱི་སྦྱིན་པ་སངས་རྒྱས་ཉིད་ཀྱི་རྒྱུ་དང་མངོན་སུམ་མ་ཡིན་པའི་ཡོན་ཏན་ངེས་པའི་རྟགས་ཡིན་པ་དེ་བཞིན་དུ་སོ་སོ་སྐྱེ་བོ་དང་ཉན་ཐོས་དང་རང་སངས་རྒྱས་རྣམས་ཀྱི་སྡུག་བསྔལ་ཕྱིར་བཅོས་པ་དང་གཏན་དུ། གཏན་དུ་བའི་བདེ་བ་ཐོབ་པའི་རྒྱུ་ཡིན་ནོ་ཞེས་བསྟན་པར་འདོད་པས། སྐྱེ་བོ་འདི་ཀུན་བདེ་བ་མངོན་འདོད་ཅིང་མི་རྣམས་བདེ་བའང་ལོངས་སྤྱོད་མེད་མིན་ལ་ལོངས་སྤྱོད་ཀྱང་ནི་སྦྱིན། Аливаа амьтан бүхэн бүгдээрээ амгалан хүсдэг. За амгалан одоо хүсэж байгаа хүмүүст бол эхнийх нь бол одоо нэн тэргүүнд өглөг эд баялаг хэрэгтэй байдаг. Тэдгээр амьтдад хамгийн нэгдүгээрт нь бол одоо эд өглөг өгөх нь бол одоо чухал юм аа гэдгийг энэ хэсэгтээ гарч ирж байна. སྲིད་པའི་བདེ་བ་འབྱུང་བའརྒྱུ་འཆིང་བ་ཕྱིན་ཅི་ལོག་ཙམ་གྱི་བདག་ཉིད་ཀྱི་རྒྱུན་ཉེ་བར་བཏགས་པས་ཉེ་བར་འཚེ་བ་སེལ་བ་བདེ་བའི་བདག་ཉིད་མ་ཡིན་པ་ཉིད་ལ་འཇིག་རྟེན་ཤིན་ཏུ་ཆེས་མངོན་པར་ཞེན་ལ། དེ་ལྟ་བུའི་བདེ་བ་མངོན་པར་འདོད་པ་དེའི་བདེ་བ་སྡུག་བསྔལ་ཕྱིར་བཅོས་པ་ཙམ་གྱི་རང་བཞིན་གང་ཡིན་པ་དེ་ནི་མངོན་པར་འདོད་པའི་ཡུལ་ལོངས་སྤྱོད་སྡུག་བསྔལ་གྱི་གཉེན་པོར་གྱུར་པ་ཕྱིན་ཅི་ལོག་གི་བདག་ཉིད་ཅན་ལོངས་སྤྱོད་མེད་པར་སྐྱེ་བ་མི་དམིགས་མ་དམིགས་སོ། སྡུག་བསྔལ་ཕྱིར་བཅོས་པའི་རྒྱུར་གྱུར་པའི་ཡུལ་དེ་དག་ཀྱང་སྦྱིན་པ་ལ་སྤྱོད་པའི་བསོད་ནམས་བྱ་བའི་དངོས་པོ་མ་བསགས་པ་རྣམས་ཀྱི་ལ་དངོས་པོ་མ་བསགས་པ་རྣམས་ལ་མི་འབྱུང་ངོ་སྙམ་དུ་མཁྱེན་ནས་བཅོམ་ལྡན་འདས་འགྲོ་བ་མ་ལུས་པའི་བསམ་པའི་རང་བཞིན་མཁྱེན་པས་ཚུལ་ཁྲིམས་ལ་སོགས་པའི་གཏམ་རྣམས་པས་ཆེས་ཐོག་མར་སྦྱིན་པའི་གཏམ་ཉིད་མཛད་དོ། ད་དེ За Бурхан багш одоо хамгийн эхлээд өглөгийг одоо санваарын барамидыг төрүүлэхээс өмнө одоо өглөг өгөх хэрэгтэй гэдгийг бурхан багш эрхэмлэж айлдсан байна. За тэгээд яагаад одоо өглөг өгөх нь бол илүү чухал нэн тэргүүнд хэрэгтэй юм бэ гэдгийг бол энэ хэсэг дээр тайлбарласан байна. 这个开始切小门。 Your Holiness. За ингээд асуулт хариултаа эхэлье. Thank you so much for your today teaching. I'm extremely happy to see you again today. За өнөөдрийн номын айлдварт одоо маш их баярлалаа. За ингээд асуулт хариултаа эхэлье. From Vietnam. Miss Nguyễn, please. За эхний асуулт нь Вьетнамаас асуух гэж байна. Good morning, His Holiness. My question is, would Your Holiness explain on the difference between the I which exists conventionally and the I which ignorance grabs us? Thank you so much. За За харьцангуй үнэний би болон хоригдохуун би гэх энэ хоёрын ялгааг тайлбарлаж өгөөч гэсэн ийм асуулт байна. За түрүүн хэлсэн миний одоо би, миний сэтгэл, миний хэл яриа гэж одоо бид нар тодорхойлж байгаа. За тэгээд ингэж тодорхойлох үед бол тийм энэ бүгдийг эзэн болсон тусдаа нэгэн одоо би гэгч байгаа мэт одоо бодогдож эхэлдэг. Үнэхээр тэр би гэдэг нь байгаа болвол түүнийг эрж хайгаад одоо түүнийг эрж хайгаад ерөөсөө хаанаас ч олж чадахгүй байна. А гэвч олдохгүй байна гэдэг нь бол огт байхгүй гэсэн үг биш. Учир нь би чинь бусдад одоо. Сайн муугаар нөлөөлж байна. Тэрхүү одоо бие нь ямарваа нэгэн одоо нөлөө үзүүлж байгаа учраас огт байхгүй гэсэн үг бас биш юм аа. 타 녀 나 저 다 제 강당 nga 사지 파 도스 Ямар ямар ч одоо бидэнд бол одоо би гэдэг зүйл маань яг баттай байгаа юм шиг одоо бодогддог. А яг одоо ингээд нэг тодорхой нэгэн зүйл байгаа мэт, ингээд нэг гар хүрчихмээр юм шиг тийм одоо бодитой нэгэн зүйл байгаа мэтээр санагддаг. А гэвч энэ одоо ингэж бидэнд ингэж санагдаж байгаа боловч тухайн зүйлийг одоо үнэхээр бие даасан нэгэн би гэх чинь одоо байна уу гэвэл байхгүй юм аа. Тийм учраас бие даасан би гэдгийг бол бид няцаах ёстой. Энийг одоо үгүйсгэх ёстой. А үгүйсгэнэ гэдэг маань бол одоо тухайн би гэдгийг огт байхгүй гэж одоо үгүйсгэж байгаа юм ерөөсөө биш ээ. Нэг талаа одоо харьцангуй үнэмлэхэн үнэний түвшинд би гэдэг маань бол одоо мөн чанараараа оршихгүй хоосон чанартай. А гэвч харьцангуй үнэний түвшинд тухайн зүйл маань сайн муу нөлөө үзүүлж байгаа ямарваа нэгэн одоо нөлөө үзүүлж байгаа учраас тухайн зүйл нь одоо оршиж байгаа юм аа. Тэгээ 가서 풍불 드시시고 풍불 떼내 딱섬 иб 나 ང་རང་ཚོའི་ཕུང་པོ. Тийм учраас бид одоо бурхныг одоо лагшин дээр бурхны лагшин дээр үндэслэж одоо би гэдэг маань оршиж байгаа гэж байгаа. Энийг одоо бид нар яг үнэн зөвөөр нь ойлгож авахын тулд энэ тэрхүү бурхан маань бол одоо зөвхөн нэр томьёолын төдийд л оршиж байгаа юм аа. Учир нь бол одоо түүний суурь болсон тэрхүү лагшин ч гэсэн одоо өөрийн мөн чанараар оршоогүй хоосон чанартай юм аа гэж одоо гарч байгаа. Яг үүнтэй адилхан бидний би гэж бодож байгаа түүний одоо суурь болсон бие цогц нь хоосон чанартай учраас бид бол одоо би гэгч маань зөвхөн одоо нэр томьёолын төдийд л оршиж байгаа гэдгийг одоо ойлгож авах хэрэгтэй. За тийм учраас энэ бүгдийг одоо ингээ эргцүүлэн сайн бодох юм бол бидэнд үзэгдэж байгаа юмс бүхэн бүгдээрээ үзэгдэж байгаа боловч өөрийн мөн чанараараа оршоогүй, өөрийн мөн чанараар оршоогүй гэдэг нь огт байхгүй гэсэн үг биш. Хоёр талаас нь харьцангуй үнэний түвшинд, үнэмлэхэн үнэний түвшинд нь одоо ингэж тэнцвүүлэн ойлгож авах хэрэгтэй. The next. Thank you, Your Holiness. Our second question is from Miss Renzi from Indonesia. За дараагийн асуулт нь Индонезиэс асуух гэж байна. More about virtuous and non-virtuous karma? Thank you. За сайн муу үйлийн тухай та дэлгэрэнгүй тайлбарлаж өгөөч ээ гэж асууж байна. За одоо энийг товчлон одоо хэлэх юм бол үр дагавартай сайн зүйлийг өгж явах юм бол энэ нь сайн үйл, а үр дагавартай муу зовлон одоо муу үр дагаврыг өгж байгаа бол энэ нь муу үйл юм аа. За тийм учраас сайн үйл хийх хэрэгтэй гэдэг нь ямар учиртай юм бэ гэхээр бид бүхэн бүгдээрээ зовлон хүсэхгүй байгаа, жаргалыг хүсэж байгаа. Тийм учраас зовлонгийн уг үндэс болсон муу үйлийг хийхгүй байх ёстой. А жаргалын уг аз жаргал амар амгалан уг үндэс болсон сайн үйлийг одоо хийх хэрэгтэй юм аа. За ингээд бид одоо энэ муу үйлийг тэвчиж сайн үйлийг аль илүү их одоо хийж эхлэх юм бол одоо амар амгалан одоо аяндаа бий болно. За муу зовлонгийн одоо уг үндсийг ингээд судалгаа хийгээд үзэх юм бол явж явж эцэстээ одоо мунхагт одоо тулж байгаа юм аа. Тийм учраас мунхагийн эрхээр бид нар буруу муу үйл хийдэг, түүний үр дагаварт одоо зовлон амсдаг юм аа. Thank you, Your Holiness. We will now have Miss Banusa Bonsri from Thailand for the next question. Miss Banusa, your question, please. За дараагийн асуулт нь Тайландаас асууж байна. Your Holiness. Nowadays, many people in the world are facing mental health issues, namely depression, anxiety, and panic attack. What can each of За дэлхий дээр олон хүн гэнэтийн цочрол, айдас гэх мэт одоо сэтгэл хямралд автаж байна. Сэтгцийн эрүүл мэндийн асуудал маш их бий болж байна. Үүнийг шийдэх ямар арга байна вэ гэж асууж байна. За бид бүхэн бүгдээрээ зовлон хүсдэггүй, жаргалыг хүсдэг. Энэ нь бол одоо маш тодорхой юм аа. За гэвч одоо бидэнд янз бүрийн одоо зовлон тохиолдож байна. За тухайн одоо нөхцөл байдлын эргэн тойрны орчноос бол шалтгаалж одоо олон янзын зовлонд одоо автаж байгаа хүмүүс маш их байна. За тэгээд энэ эдгээр зовлонгоос одоо айж, эдгээр зовлонд одоо зовлонгоос айн одоо болгоомжилж сэтгэл санаа хямрах нь бол одоо мэдээжийн хэрэг юм. За хамгийн гол зүйл нь бол хэрвээ бид одоо мэдлэгтэй зовлонгийн мөн чанарыг зовлонг сайн ойлгож авах юм бол түүний одоо түүнээс зовлон тохиолдох үед сэтгэл төдийлөн одоо хямардаггүй, сэтгэл хямрахгүй байх боломжтой байдаг юм а. Жишээлбэл одоо байгаль орчны одоо янз бүрийн байгалийн гамшиг байна. За ингээд байгалийн гамшиг юунаас бий болж одоо байгалийн гамшиг бий одоо үүсч байна вэ? Байгалийн гамшиг тохиолдож байна вэ гэдгийг учрыг нь одоо сайн олчих юм бол байгалийн гамшигаас одоо сэргийлэх аргыг одоо хийж эхэлнэ шүү дээ. Жишээлбэл одоо ган зуд болж гам болж байна. Гам болоход юунаас болж гам болж байна вэ? А бид нар одоо мод ургамлаа байгаль дэлхийг одоо эвдэж сүйтгэсний одоо байгаль дэлхийг одоо ингэж сүйтгэсний одоо үр дагаварт ган зуд болж байгаа гэдгийг мэдчих юм бол бид нар одоо эх байгалаа хамгаалж эхэлнэ. Үүнтэй адилхан одоо бид нар аливаа нэгэн зовлонгийн мөн чанарыг үнэн зөвөөр нь сайн ойлгож авч чадах юм бол тухайн зовлонгоос салах арга замыг одоо бид хайж эхэлдэг. Арга замыг одоо би хийж эхэлнэ. Энэ үед бол одоо бид нар зүгээр зовлонгоос айгаад суух, зүгээр айгаад суух одоо суух гэсэн үг биш ээ. За сэтгэл одоо ингэж сэтгэл хямарч одоо сэтгэл хямарч ерөөсөө болохгүй. Хамгийн гол нь бол одоо энэ зовлонг даван туулах боломжтой юм байна гэсэн итгэл найдварыг одоо өөртөө байнга одоо төрүүлж явах хэрэгтэй. За Христийн шашинд одоо бүтээгч эзэн тэнгэрийг хүлээн зөвшөөрдөг бусад одоо шашинтан нар бол аливаа юмс бүгдийг бол одоо эзэн тэнгэр бүтээсэн гэж үздэг гэж одоо тайлбарладаг. За бид юмс бүгдийг бүтээсэн учраас бид нар ч гэсэн одоо бүтээгч эзэн тэнгэрийн одоо үр хүүхэд нь юм аа гэж одоо тайлбарладаг. За бүтээгч эзэн тэнгэр бол их нигүүлсэнгүй сэтгэлтэй их одоо нигүүлсэнгүй сэтгэлтэй учраас бид одоо энэ нигүүлсэнгүй сэтгэлийг эрхэмлэх хэрэгтэй гэж одоо үзэж байгаа. А харин Энэтхэгт дэлгэрсэн одоо эртний шашин үүн дотроос одоо бурхны шашин бол бидний эдэлж байгаа одоо аливаа зовлон бүхэн бүгдээрээ урд нь хийсэн үйлийн үр дагаварт одоо бий болж байгаа гэдгийг номлодог. Тийм учраас бид нар ямарваа нэгэн одоо зовлон тохиолдох үед бол одоо сэтгэл санаагаар унаж шантарч ерөөсөө болохгүй. Яагаад гэвэл энэ нь бол урд нь хийсэн үйлийн үр дагаварт гарч ирж байгаа. Тийм учраас эндээс салах арга зам хайх хэрэгтэй. Цаашдаа ахиж одоо ийм муу үйлийг одоо хийхгүй байхыг хичээх хэрэгтэй. Бид товчдоо бол ямар ч зүйл тохиолдсон, ямар ч зовлон тохиолдсон бид өргөн талаас нь харж өргөн хэмжээнд одоо сэтгэх хэрэгтэй байгаа юм аа. За бидэнд бол одоо нэгэнт хүн болж төрсөн, бид нар одоо төрсөн учраас энэ мөн чанараараа бид хөгширч хөгшөрнө, биднийг одоо амьдарч байх үед бол янз бүрийн өвчин зовлон тохиолдоно. Эцэстээ бид нар одоо үхэж мөнх бусыг одоо үзнэ шүү. Мөнх бусын одоо мөнх бустай нүүр тулгарна шүү дээ. Тийм учраас Шантидевагийн бодисын явдалд ороход одоо айлдсан байдаг аливаа нэгэн асуудлыг шийдэх боломж байх юм бол сэтгэл санаа хямрах шаардлага байхгүй. А хэрвээ аливаа нэгэн асуудлыг шийдэх ямар ч арга байхгүй бол мөн л одоо сэтгэл санаа хямрах одоо шаардлага байхгүй юм аа. Тийм учраас бид зовлон тохиолдох үед мөн бодит байдлаар нь одоо харах нь бодит байдлыг хүлээж авах, түүнийг ойлгож авах нь бол маш чухал юм аа. Oh yeah. Yes. Hi, His. Sorry, our mother lost her signal. Okay, the next question is from Singapore. Alexis Tay, please. За модераторын интернет салсан учраас өөр хүн одоо модератор хийж байна. За асуулт нь Сингапураас асууж байна. Of hope and therefore readily accepts the ideas of bardo and rebirth as a form of self-consolation. За хайртай дотны хүнээ алдсан хүн сэтгэл зүйн хувьд одоо хэрэгтэй сэтгэл зүйн одоо итгэл хувьд итгэл найдвар хэрэгтэй. За үүнийг одоо төрүүлэхэд бардо болон хойд төрлийн талаарх ойлголт одоо сэтгэлийг тайвшруулах ийм арга зам болж чадах уу гэсэн утгатай ийм асуулт байна. བསམ་བློ་ཕར་ཏོག་གཏོང་གི་ཡིན་ན་རེ་བ་བསམ་བློ་གཏོང་གི་ཡིན་ན། За, хэрвээ бид одоо сайн бодож чадах юм бол бидний бие цогцос маань, энэ бие махбод маань бол эцэг эхийн одоо эцгийн дусал болон эхийн цуснаас одоо бүрдсэн байгаа. За, хэдийгээр одоо эцэг эх эцгийн дусал эхийн одоо цус хоёр нэгдсэн төдийхнээр одоо хүний төрөл бас үүсэхгүй. За, энэ дээр одоо гурав дахь одоо хүчин зүйл одоо зайлшгүй шаардлагаддаг юм аа. За, ингээд за энэ хоёрын одоо бидний эцгийн одоо дусал болон эхийн одоо цус энэ хоёрын нийлбэр дээр хүний одоо сүнс оршиж одоо хүний төрлийг одоо олдог. Тэгингээд үзэхлээр бол дан ганцхан эцэг эхийн одоо энэ дусал цусын одоо нийлбэр энэ хоёр дээр бол одоо хүний төрөл бий болох боломжгүй. Энэ хоёр бол энэ хоёр төдийгөр одоо хүний төрлийг одоо бий болгож чадахгүй. Гурав дахь хүчин зүйл зайлшгүй шаардлагатай байгаа. За, энэ бол одоо гурав дахь хүчин зүйл нь бол одоо бидний энэ одоо энэ сүнс сэтгэл гэдэг сэтгэлийн одоо хэлнэ. 쿠락 울리야 남시 슈야지 연구요리 어 ང་རང་ཚོ анда བྱིས་པ་ཆུང་ཆུང་དེ་འདྲའི་སྐྱེ་བ་སྔ་མ་དྲན་མཁན. За, бага хүүхдүүд байдаг, одоо урд насаа санадаг бага хүүхдүүд байдаг. За, энэ яагаад ингэж юм вэ гэхээр урд насыг одоо урд нас байсан учраас түүнийг одоо санаж байгаа шүү дээ. А мөн нөгөө талаасаа одоо бидний бие цогцос маань бол уг шалтгаанаас одоо бий болдог. За, ингээд бие цогцос маань бол одоо уг шалтгаанаас үүсэж байгаа. Тэрхүү уг шалтгаан нь өмнөх уг шалтгаанаас ингээд үүсээд ингээд явдаг. За, бие цогцос ч гэсэн одоо өөр өөрсдийн уг шалтгаанаас ингээд үүсэж байгаатай адилхан бидний энэ оюун ухаан ч гэсэн одоо нэг нэгэнтэйгээ ингэж холбоотойгоор ингэж явж байгаа. За, одоо би судрын ёсоор бол одоо бидний энэ оюун ухаан маань бол өмнөх оюун ухаантайгаа холбоотой оршдог. Тэр нь өмнөх одоо оюун ухаантайгаа ингэж холбогдож урагшаа ингэж явсаар байгаад урд насандаа одоо тулдаг юм. За, энийг нууц тайрны номлол бол одоо ерөнхий болон нарийн түвшинд одоо маш их тайлбарлалт, маш нарийн одоо тайлбарладаг. За, бидний одоо ердийн үзэгдлүүд маань бол ердийн үед бий болж байдаг. Тийм учраас бидний оюун ухааны ердийн үзэгдлүүдийг одоо хорж чадах юм бол нарийн одоо оюун ухаан бий болж эхэлдэг. Одоо жишээлбэл түгдэм буюу одоо лам нар таал төгссөнийхөө дараагаар одоо олон хоногийн хугацаанд бие цогцос нь муудахгүйгээр одоо оршдог. Миний багш Лэн Ринбүчи багш маань бол одоо таал төгссөнийхөө дараагаар 12 хоногийн хугацаанд бие цогцос нь муудахгүйгээр түгдэмд одоо оршсон гэж оршсон. За, тэр үед одоо Dharamsalad байсан эмч одоо үзээд багшийг одоо үзээд таал төгссөн байна гэж одоо хэлсэн. А гэвч бүрэн одоо таал төгссөн боловч бие цогцос нь муудахгүйгээр 12 хоногийн хугацаанд одоо байж байсан юм аа. За, ингээд энэ мэтчлэн одоо түгдэмд оршсон олон лам нар гарсан. За, эмч бол одоо энэ хүнийг бүрэн гүйцэд одоо насан эзэлсэн гэж одоо үзнэ. А харин бие цогцос нь одоо муудахгүйгээр олон хоног одоо оршиж байгаа. За, энийг бид юу гэж одоо тайлбарлах вэ гэхлээр бидний сэтгэлийн хамгийн маш нарийн хэлбэр маань бол одоо бие цогцоос бүрэн гүйцэд гараагүй байгаа ийм үе юм аа. За, түрүүнд хэлсэнчлэн одоо урд насаа санаад урд насаа хэлж байгаа одоо хүүхдүүд байна. За, бие цогцос дээр нөгөө талаасаа ч гэсэн одоо би эцэг эхийн одоо дусал болон одоо цус хоёрын одоо нийлбэр дээр гурав дахь хүчин одоо орж ирэх хэрэгтэй болж байна. Тийм учраас энэ бүгдээс ингээд аваад үзэх юм бол одоо бидний бие, бидний сэтгэл гэдэг нь маань бол одоо өөр өөр чанартай, өөр өөр чанартай боловч одоо нэгдэж оршиж байгаа. За. Тийм учраас одоо бид нар энэ бие махбод, сэтгэл гэдгийг бол одоо тус тусын өөр өөрийн одоо онцлог мөн чанараар нь одоо ойлгож авах хэрэгтэй. За, түрүүнд хэлсэнчлэн одоо бие цогцос маань бол одоо уг шалтгаанаас одоо бий болж байгаа. Тэрхүү уг шалтгаан ч гэсэн одоо бий болохын тулд мөн л одоо уг шалтгаанаас одоо үүснэ. А яг одоо мөн үүнтэй адилхан бидний сэтгэл маань ч гэсэн тэгээ одоо яг одоогийн энэ сэтгэл оюун маань өмнөх оюунтайгаа холбогдоно. Тэр оюун бус өмнөх одоо оюунтайгаа холбогдоно. За, ингээд энэ бүгдээс ингээд аваад үзэх юм бол урд нас байгаа гэдэг нь бол тодорхой юм аа. Нэгэнт урд нас байгаа бол одоо хойд нас байгаа нь бас л тодорхой. За, үхэл мөнх бусыг одоо үхэл мөнх бусад нүүр тулгарх үед бол бид сэтгэл санаа хямрах шаардлага ерөөсөө байхгүй. За. ཡང་ག་ལེ་ག་ལེ་ངོ་ཤེས་ནས་མ་ཤེས་ནས་ཅིག་འབྲེལ་བ་ཡོང་བསྡད་པ་ཞིག་ཕལ་ཆེར་ཆགས་ཡོང་གི་རེད། ས་དེ་འདྲ་ཡིན། За, бид одоо энэ насандаа эцэг эх болсон, одоо эцэг эх үр хүүхдийн одоо барилга тогтоосон хүмүүс хойд насандаа одоо энэ насныхаа эцэг эхийг одоо танихгүй, мэдэхгүй байх тохиолдол мэдэхгүй байдаг шүү дээ. А гэвч одоо танихгүй байгаа, мэдэхгүй байгаа нь бол огт байхгүй гэсэн үг биш юм аа. Тийм учраас танихгүй байгаа ч гэсэн хэзээ нэгэн цагт одоо хожмоо бидэд эргэн одоо уулзалдана гэж уулзалдах боломж бол маш их бий. Тийм учраас аль болох энэ эдгээр бүгдийг одоо эдгээр ойлголтуудыг сайн ойлгож авах юм бол сэтгэл санаа хямрахгүй. Siu Ping from Kuala Lumpur, Malaysia. She will now pose the fifth question. Miss Chan, please. Your Holiness, my question is, За, дараагийн асуулт нь Малайзиас Куала Лумпураас асууж байна. Appear so firm. Thank you. За, тогтсон хорт зуршлуудаа одоо хэрхэн өөрчилж арилгах вэ гэсэн одоо ийм асуулт байна. ག. ག་རེ། སེམས་ལ། ལ། ང་ཚོ་ཤེས་རྒྱུད་ཀྱི་སྟེང་དུ་གོམས་གཤིས་ངན་པ་དེ་ཚོ་འདྲེས་ཏེ་ག་འདྲས་སུ་གདོང་ལེན་བྱེད་དགོས། ད་དེ་ད་གིན་ལབ་ཡ་འདི་རེད། ག་ད་ང་རང་ཚོ་བསམ་བློ་བཏང་ན། གཅིག་གིས་མི་ཁོང་ཁྲོ За, түрүүнд хэлсэнчлэн одоо хүчтэй уурладаг хүн их ууртай хүнийг одоо их ууртай хүн одоо уур нь байхгүй болоод амгалан тайван одоо сэтгэл нь одоо амгалан тайван болох тохиолдол байна. Сайхан сэтгэлтэй хүн маань одоо явцын дунд муу сэтгэлтэй болж их муу хүн болох тохиолдол байна. Тийм учраас бидний сэтгэлд бол байнга одоо ийм өөрчлөлт явагддаг. За, Бурхны одоо Бурхны шний одоо энэ ном сургаалыг дагаж байгаа Бурхны одоо сургаалыг дагаж байгаа хүмүүст бол хамгийн одоо чухал зүйл нь дотоод сэтгэлээ одоо засах явдал юм. Дотоод сэтгэлийг засна гэдэг юм маань бол одоо сэтгэлийн нисванаст муу сэтгэл, буруу муу сэтгэлийг одоо арилгах хэрэгтэй. За, сэтгэлийг одоо сэтгэлийн буруу муу сэтгэлийг арилгах боломж бол бүрэн гүйцэд байна. Хэрвээ бидний сэтгэлд өөрчлөлт гарах юм бол бид сэтгэлээ өөрчилж чадах юм бол одоо хичнээн одоо үзэгдэж байгаа, бидэнд үзэгдэж байгаа, бидэнтэй харьцаж байгаа хүн бүхнийг одоо бид энэрч хайрлах ийм сэтгэл төрж эхэлнэ. А хэрвээ энийг сайн бодож чадахгүй бол ийм одоо эрдмийг олж авч чадахгүй бол муу сэтгэл одоо хүчтэй болж эхэлдэг ээ. Тэгээд ингээд одоо уулзсан ярьсан хүмүүсийг одоо буруугаар харж эхэлдэг. За, ингээд энэ эдгээрийг мэдэж авахын тулд одоо олон талаас нь сайн бодох хэрэгтэй. Next. 다 가도. Next question. Thank you, Your Holiness. Our next question comes from Ho Chi Minh City from Miss Đỗ Ngọc Trinh. We now have last two questions. Miss Đỗ, please. За, сүүлийн хоёр асуулт. Good morning, Your Holiness. From Buddha teaching, I know that we should have not grasping near it. Please advise what mantra should I recite at the time of near death? За, үхэх үед одоо сэтгэлийг уур хилэн хүсэл шуналд автуулахгүй байх тухай одоо айлдсан байдаг. Тийм учраас энэ ийм сэтгэлийг төрүүлэхгүйн тулд бид ямар арга хэмжээ авах ёстой вэ? Ямар тарин ном тарин унших вэ гэж одоо асууж байна. Тэр шиг ламудэл я чиги бэ. За, өөхөх үед өөхөх. үеийн одоо эцсийн мөчид бол одоо уур хилэн хөсөл шунал гэх мэт ийм муу сэтгэлийг одоо төрүүлж болохгүй. Миний таньдаг хүмүүс одоо зарим хүмүүс тэгж байсан. Одоо бурхны дүр лагшинг, бурхны одоо лагшины дүрийг одоо зургийг тавиад, за зарим үед бол зарим хүмүүс нь миний зургийг ч гэсэн одоо тавиад ингээ бодож байгаад одоо үхэх одоо процесс нь одоо явагддаг. Бидний хувьд бол бурхны шинтэн бид нар бол одоо бурхан багшийн дүрийг одоо яг тэр үхэх мөч үед бол одоо бурхан багшийн дүрийг харж байгаад тэгээ одоо үхэх одоо процессууд ингээ явагдаж нэг нэг ингээ хураагдаж явах юм бол энэ маш сайн. 다 루지 코대서 뭐도 민두가 다 ངས་དེ་འདྲ་ལབ་ན་འགྲིག་མ་རེད་མ་གཏོགས་ཤེས་པས་ང་ཤ་ཤ་ན. За би бодит сэтгэлийг бодож бясалгаж байгаа, хоосон чанарыг бодож бясалгаж байгаа. За дэлхий дээр одоо намайг одоо энх тайвныг одоо бодож, энх тайвныг одоо түгээн дэлгэрүүлж байгаа гэж одоо хүмүүс ярьдаг. За тийм учраас миний зургийг одоо тавиж бодох юм бол бас үр дүнтэй шүү. Учир нь юу вэ гэхлээр бурхан багшийг одоо бодох юм бол одоогоос 2500 жилийн өмнө одоо мэндэлсэн шүү дээ. За яг энэ цаг үед байгаа одоо үед яг энэ цаг үеийн одоо цаг үед одоо зэрэгцэн оршиж байгаа намайг одоо бодох юм бол бас чухал юм аа, онцлогтой юм аа. Now we move to the last question of today's teaching from Mr. Daniel Yeo from Malaysia. Дараагийн асуулт нь Малайзиас одоо асууж байна. My question is, how can we practice body hearts and have the view of emptiness in daily life? Thank you. За бодит сэтгэл болон хоосон чанарын үзэл онолыг өдөр тутмын амьдралдаа хэрхэн хэрэгжүүлэх вэ гэсэн ийм асуулт байна. За би өглөө сэрсэн даруйд бодит сэтгэлийг бодож бясалгадаг. За бодит сэтгэл дээр бол одоо өөрийн тусыг хийхийн тулд бодит сэтгэлийг бодох хэрэгтэй, бусдын тусыг хийхийн тулд бодит сэтгэлийг одоо бодох хэрэгтэй. Өөрийн болон бусдын тусыг хийхэд бодит сэтгэлээс илүү зүйл ерөөсөө байхгүй юм аа. За хилэнц түдгэрийг арилгахад, буян хураахад бодит сэтгэлээс илүү арга ерөөсөө байхгүй. За өөрийн тусыг хийхэд одоо хамгийн дээд арга нь бол бодит сэтгэл юм аа. За бусдад туслахад хамгийн дээд арга нь бол одоо бодит сэтгэл юм аа. За аль чадхаараа бид нар бусдад туслая гэсэн одоо сэтгэлийг төрүүлж байгаад хийсэн үйл хэрэг бүхэн бүгдээрээ одоо бусдад тус болж чадна. Бусдад одоо хар муу санах, бусдыг одоо буруугаар бодох энэ бүхэн бол бүгдээрээ бодит сэтгэлээр одоо энэ бүгдийг дардаг. За ингээд үзэхлээр бол одоо буяныг агуу ихээр хурааж чадна, бодит сэтгэлийг төрүүлснээр хилэнц түдгэрийг арилгаж чадна. Хүн битгий хэл одоо адгуус амьтны дотор ч гэсэндээ одоо амгалан тайван сайхан сэтгэлтэй одоо тийм адгуус амьтан байх юм бол түүний дэргэд байгаа бусд нь ч гэсэндээ одоо амгалан тайван байж чаддаг шүү дээ. Нохойг ингээд аваад үзэхэд л бусад нохойтойгоо дандаа одоо тэмцэлдэж байдаг ийм одоо нохой байх юм бол түүний дэргэд бусад нохой нь ч одоо байж чаддаггүй. Ингээд үзэхлээр бол бодит сэтгэл, сайхан сэтгэл гэдэг бол одоо маш чухал юм аа. Бидний өдөр тутмын амьдралд амин чухал зүйл юм. Харин хоосон чанарын үзэл онол бол одоо сэтгэл санаа хямарсан үед маш их чухал юм аа. Одоо жишээлбэл бидний сэтгэл юунаас болж хямардаг вэ? Тухайн одоо хямарж байгаа тэр сэтгэл хямрааж байгаа тэр зүйлийг бид нар одоо үнэн мөн чанараар нь одоо бодож, хайж, нягталж үзэх юм бол хоосон чанар талаас нь одоо харж чадах юм бол бидний энэ сэтгэл хямрал маань бол амарлах болно. Одоо жишээлбэл ямарваа нэгэн одоо хэн нэгэн бусдаас одоо шалтгаалж сэтгэл санаа хямрах тохиолдол бий. Тухайн хүнийг одоо мөн чанарын сайн бодож, мөн чанарыг одоо ойлгож, үнэхээр энэ хүн бол одоо хоосон чанартай би үгүй юм аа гэдгийг мэдэж авах юм бол түүнээс шалтгаалсан сэтгэл хямрал бол амарлах болно. Да зовор. 다. 다 chana di shugu de anda de semji doyachi. 다 dala ya. За ингээд номын айлдварын төгсгөлд бол одоо бодит сэтгэлийг төрүүлэх, бодит сэтгэлийн өвдөс хүртээх ийм зан үйлийг одоо эхэлье. За бодит сэтгэл болон хоосон чанарын үзэл онолыг хослуулан одоо бодож бясалгах бүхэн юг зүрийн одоо бодит сэтгэл гэж одоо нэрлэдэг. Энийг би байнга одоо анхааран авлага болгодог юм аа. За түрүү төвд урахын одоо үндсэн шүлэг дотор гарсан юмс үзэгдэл бүхэн бүгдээр мөн чанараараа бүтээгүй гурван орчлонгийн одоо юмс бүхэн бүгдээрээ өөрийн мөн чанараараа бүтээгүй гэдгийг алганы хээ мэт одоо тодорхой харж ингэж явсаар эцэстээ одоо бурхны одод хүрнэ гэдгийг одоо айлдсан. За тийм учраас энэ хэсэгт бол одоо бодит сэтгэл болон хоосон чанарын үзэл онолыг одоо бодож бясалгах ёстой. За хоосон чанарын үзэл онол болон бодит сэтгэлийг одоо сайн бодож чадах юм бол бясалгаж чадах юм бол алгуур алгуур одоо шат ахиж явсаар байгаад эцэстээ одоо бурхны одогт хүрч чадна. Хоосон чанарыг одоо бодож бясалгаснаар бол билгүүний чуулганыг хураана, бодит сэтгэлийг бодож бясалгаснаар буяны чуулганыг хураана. За тэгээд аливаа нэгэн одоо шувуу, жигүүртэн шувуу хос далавчаа дэлгэж нисдэг. Үүнтэй адилхан одоо энэхүү билгүүний чуулган болон буяны чуулган хоёрыг хослуулж ээж эцэстээ одоо төгс гэгээрсэн бурхны одод хүрч чадах юм аа. За түрүүнд хэлсэнчлэн одоо миний хувьд бол одоо гэгээрлийн таван мөр байгаа. Таван мөрийн одоо хоёр дахь эрдмийг одоо олж хоёр дахь эрдмийг олох төвшөнд одоо хүрч ирсэн. За одоо гурав дахь, дөрөв дэх одоо эрдмүүд бол хэцүү. Гэхдээ энэ нэг бол одоо олж авахгүй зүйл, боломжгүй зүйл ерөөсөө биш ээ. За гади бараагади бодис ухаа гэж нэрлэж байгаа. Энийг бол одоо энэ гэгээрлийн эдгээр таван одоо эрдмийг гадна талд ерөөсөө бодож болохгүй. Энэ эдгээр таван эрдмийг өөр дээрээ буулгаж би энэ эдгээр таван эрдмийг хэрхэн яаж олж авах вэ гэдгийг одоо сайн бодох хэрэгтэй. За миний хувьд бол одоо би энэ одоо эдгээр зүйлүүдийг би өдөр болгон бодож бясалгаж анхааран авлага болгож ирсэн учраас одоо бидэнд бол одоо надад одоо ийм эрдмийн гэгээрлийн одоо эрдмүүд төрж эхэлж байна. За аливаа амьтан одоо хамаг амьтдыг энэрч хайрласан энэрэнгүй сайхан сэтгэлийг одоо байнга бодох хэрэгтэй. Бид энэ хамаг амьтдыг энэрч хайрласан тэр энэрэнгүй сайхан сэтгэлийг одоо алдаж ерөөсөө болохгүй. Өөрийн дайсанд байгаа дайсан гэж одоо бодож байгаа тэр хүнийг хүртэл одоо бид энэрэнгүй сайхан сэтгэлээр одоо энэрч хайрлах хэрэгтэй. За төвд орохоо одоо үндсэн шүлэг дотор одоо айлдсан байгаа. Юмс үзэгдлийн одоо мөн чанарыг үнэн зөвөөр нь таньж ээж одоо эцэстээ гэгээрэлд хүрнэ гэдгийг одоо түрүүнд айлдсан. За эхний шүлэг дээр нь бол одоо хоосон чанарыг юмс үзэгдлийн одоо мөн чанар хоосон чанарыг бодож бясалгах нь за дараагийн бясалгах тухай айлдсан, дараагийн шүлэг дээр нь бол одоо бодит сэтгэлийг бодох тухай одоо айлдсан байгаа. Тийм учраас энэ бодит сэтгэл болон хоосон чанарын одоо үзэл онол хоёуланг нь одоо хослуулан бясалгах нь чухал юм. За хүн тэргүүтэй одоо аливаа амьтан бүхэн хязгааргүй олон амьтан бүгдэд би туслая. Хэзээ ч одоо би бусдыг хохироохгүй бай, хэзээ ч би бусдыг зовоохгүй бай гэж бодох нь чухал юм шүү. За бусдад одоо бусдыг хохироохгүй, бусдыг зовоохгүй гэж бодсон төдийхнээр бас одоо зогсож болохгүй. Аль чадхаараа би бусдад туслая гэж одоо бодох хэрэгтэй. За хэрвээ бид бусдын одоо зовлонг одоо бодож зовлонгийн мөн чанарыг таньж чадах юм бол зовлон хаанаас бий болдгоо гэдгийг мэдэж авна. Зовлонгийн уг үндсийг мэдэх юм бол түүнийг хэрхэн яаж арилгах арга замыг бас мэдэж эхэлнэ. Ингээд. Зовлонгийн мөн чанар болон зовлонгийн уг үндэс, түүнээс салах арга зам, энэ бүгдийг одоо мэдэх юм бол өөрийн эрхгүй бусдыг одоо зовлонгоос салгая гэсэн хүчтэй одоо сэтгэл урам зориг одоо бий болдог. Энийг бурхан багш одоо Ходогтын дөрвөн үнэний сургаалыг айлдах үед маш дэлгэрэнгүй одоо айлдсан байгаа. Ходогтын дөрвөн үнэний сургаалыг сайн ойлгож авч чадах юм бол аяндаа одоо зовлонгоос салах боломжтой юм байна. Зовлонгоос салъя гэсэн итгэл найдвар одоо төрж эхэлнэ. А зовлонгийн одоо зовлонг арилгах хэрэгтэй, зовлонг таних хэрэгтэй, зовлонгийн уг шалтгааныг арилгах хэрэгтэй, зовлонгоос салсан амар амгалан олж авах хэрэгтэй, түүнд хүрэх арга замд суралцах хэрэгтэй гэж одоо Ходогтын дөрвөн үнэний одоо дөрвөн үнэнийг айлдсан байгаа. Ходогтын дөрвөн үнэнийг бол одоо мөн чанар талаас нь, үйлдэл талаас нь, үр дагавар талаас нь айлдсан. Энэ бүхэн бол одоо бурхан багшийн айлдсан айлдвар сургаалын одоо маш том одоо товчлол, маш одоо чухал товчлол юм аа. За, Пали уламжлалыг дагаж байгаа шавь нар, санскрит уламжлалыг дагаж байгаа шавь нар бид бүгдээрээ Ходогтын дөрвөн үнэний сургаалд одоо суралцдаг шүү дээ. Энэ бол одоо бурхан багшийн айлдсан маш нарийн одоо өвдөс юм аа. За, ингээд та бүхэн бүгдээрээ аль чадхаараа одоо бодит сэтгэлийг бодож бясалгаарай. 어 야, 다 དེ་ནས་བྱང་ཆུབ་སེམས་སྒོམ་མཁན་དེ་ག་པར་འདུག་ག་བསམ་བཏང་ན་རྙེད་ཡ་མི་འདུག་ག། За, ингээд бодит сэтгэлийг бодож бясалгасны дараагаар бодит сэтгэлийг бодож байгаа тэр хүн нь өөрөө хаана байна вэ гэдгийг одоо бодох хэрэгтэй. Бодит сэтгэлийг бодож байгаа би хаана байна вэ? Миний мөн чанар яг юу вэ гэдгийг одоо сайн бодох хэрэгтэй. Ингээд эрж хайгаад үзэхэд бол одоо бодит сэтгэлийг бодож байгаа би өөрөө байхгүй, хоосон чанартай. Гэхдээ хоосон чанартай гэдэг нь огт байхгүй гэсэн үг биш юм аа гэдгийг бодоорой. 야, 다 དེ་པན་ཆང་ཟ་ད་རྒྱ་ཆེ་ད་མཐོང་བསྡད་ཀྱི་ཡོད་རེད། За, та бүхэн бүгдээрээ Далай багшийг одоо харж байна. За миний харж байгаа Далай багш яг аль нь байна вэ? Яг аль нь юм бэ гээд ингээд л бодох юм бол хайгаад олдохгүй. За, яг үнэндээ та бүхэн бол миний одоо биеийг харж байгаа. За, миний хэл яриаг сонсож байгаа. Миний одоо дотоод сэтгэл гэдгийг бол одоо сэтгэл гэдэг нь бол одоо та бүхэн одоо бүр одоо тодорхойлж чадахгүй байгаа шүү дээ. За, ингээд үзэхлээр энэ бие хэл Далай ламын бие хэл сэтгэлийн одоо эзэн болсон би гэгчийг бол одоо ингэж олж авч чадахгүй. За, ингээд төвд орохын одоо төв үзлийн гол одоо онол нь бол одоо юмс бүхэн бүгдээр өөрийн мөн чанараараа бүтээгүй. Гэвч энэ нь огт байхгүй гэсэн үг биш. Юмс бүхэн нэр томьёолын төдийд оршиж байгаа. Зөвхөн одоо нэр томьёолын төдийд л оршиж байгаа гэдэг ийм дүгнэлт юм аа. За, орчин үеийн одоо квант физикийн одоо онолоор бол одоо хоосон чанартай төстэй одоо ийм тайлбарыг хийж байгаа. За, энэ нь бол бидний хоосон чанарыг онож мэдэж ойлгож авахад бол бас нэлээдгүй одоо тус нэмэр нөлөө үзүүлнэ. Учир нь юу вэ гэхлээр аливаа нэгэн юмс бүхэн бүгдээрээ материалын түвшинд байхгүй гэж одоо тайлбарлаж байгаа. За, буддийн гүн ухааны үзэл онолоор бол одоо шүтэн барилгын онол, дорж сегмент тэнцэг, нэг болон одоо олноос хагацсан гэх мэт энэ олон одоо учир шалтгааны нотолгоо одоо логик учир шалтгаанууд бол байгаа юм аа. Эдгээр бүгдийг одоо сайн бодож, эдгээр бүгдийг ойлгож авах юм бол юмс бүхэн бүгдээр өөрийн мөн чанараараа бүтээгүй. Юм мөн чанараараа бүтээгүй боловч энэ нь бол одоо огт байхгүй гэсэн үг биш юм байна. Тэгээ эцэстээ бол энэ юмс бүхэн бүгдээрээ зөвхөн одоо нэр томьёолын төдийд л оршиж байгаа юм байна гэсэн дүгнэлтэнд хүрч чадна. За, бидэнд үзэгдэж байгаа юмс бүхэн үзэгдэж байгаа шигээ байхгүй гэдэг нь бол маш тодорхой байна гэдгийг сайн бодоорой. За, ингээд үнэмлэхүй одоо бодит сэтгэлийг бодож байгаа гол хэсэг нь бол энэ юм шүү. 어 야. 다 དེ་དབུ་མ་འཇུག་པའི་ཚིག་ད་གིན་ཞུས་ཚར་དེ་རེད། སེམས་ཀྱི་གྲུབ་པའི་ཤུགས། За, түрүүн төвд орохын одоо үндсэн шүлгээс би та нарт хэлсэн. 3 дугаар бүлэг дээр гардаг. Юмс бүхэн бүгдээрээ орчлон гурван ертөнцийн аливаа юмс бүхэн бүгдээрээ одоо өөрийн мөн чанараараа бүтээгүй. Энэхүү мөн чанараараа бүтээгүй гэдгийг мэдчихэж одоо гэгэрлийн хутагт хүрнэ. За, энэхүү одоо гэгэрлийн хутагт хүрэхийн тулд одоо мөн одоо бодит сэтгэл, хамаг амьтдыг энэрч хайрласан одоо бодит сэтгэл хэрэгтэй юм аа гэж одоо альцсан мөн одоо хунгийн хаан хүчит одоо далавчаа дэлгэж далайн чандад хүрдэхтэй адилхан одоо бэлгүүний чуулган, буяны чуулган хоёрыг одоо хослуулж хоёуланг нь одоо хурааж эцэстээ одоо бэлэг бэлгүүний цаад чанад буюу төгс гэгэрсэн бурхны хутагт одоо хүрнэ гэдгийг одоо айлдсан байгаа. Тийм учраас та бүхэн бүгдээрээ энэ бүгдийг одоо сайн бодох хэрэгтэй. Энэ бурхны хутаг гэгээрэл гэдэг бол огт боломжгүй зүйл ерөөсөө биш шүү. Энэ бол одоо хэрвээ бид хичээх юм бол үүнд хүрэх боломж бидэнд бүрэн дүүрэн байгаа юм аа. 다 འཇུག་པ་རང་འགྲེལ 그런 모르 거다 다닌데. За, Төвд орохын одоо өөрийн тайлбар бол их том ном. За, энийг одоо энэ удаад шууд одоо бүрэн гүйцэд бол уншиж тайлбарлах боломж байхгүй. Гэвч одоо цаашдаа бидэнд одоо үргэлжлүүлэн энэ номыг тайлбарлах боломж гарах байх аа. За, ингээд номын айлдварын дараагаар бол бүхэн ерөөсөө бодит сэтгэл гэдэг энэхүү одоо бодит сэтгэлийн одоо энэхүү увдисыг одоо та бүхэнд хүртээлээ. Бурхны одоо гэгээрэлд хүрэхэд, бурхны хутгийг олж авахад бол одоо энэхүү бодит сэтгэл болон хоосон чанарыг одоо уялдуулсан энэхүү увдис бол маш чухал юм аа. За, ном номлож байгаа бид бүхэн одоо миний хувьд бол би та бүгдийн одоо багш болж байна, ном номлож байгаа. Багшийнхаа өмнө та бүхэн энэ удаад одоо энэ бүхэн югозөр бодит сэтгэлийг одоо бодож бясалгасан. Тийм учраас цаашдаа энэ удаад ингэж бодож бясалгасан шигээ цаашдаа ч гэсэн та бүхэн одоо өдөр болгон энэхүү одоо бодит сэтгэлийг бодож бясалгаж байгаарай. Хэдий их хэмжээнд ихээр бодож чадна, тэр хэмжээгээр одоо бидний сэтгэлд өөрчлөлт төрнө шүү. За, миний хувьд бол одоо энэ жил 86 одоо настай болж байна. Би олон 10 жилийн хугацаанд өдөр болгон энэхүү одоо бодит сэтгэл болон хоосон чанарыг бодож бясалгаж ирсэн. За, ингэж одоо явсны үр дүнд өнөөдөр миний сэтгэлд үнэхээр одоо маш тодорхой өөрчлөлтүүд гарсан. За, бид бүхэн бүгдээрээ хүн гэдгээр адилхан шүү дээ. Бид бүхэн бүгдээрээ бодож чадна, бодож бясалгаж, татуулах боломж бид бүгдэд нь адилхан байгаа. Тийм учраас өөрсдийн одоо энэ саруул өөрт байгаа энэ саруул бэлэг оюун ухаанаа сайн ашиглаарай. Надад одоо өөрчлөлт гарсантай адилхан та бүхэнд ч гэсэн одоо өөрчлөлт гарах нь гарцаагүй юм шүү. Thank you, Your Holiness, for the 2 days discourse. We have greatly benefited from the topic and your guidance of this. Хоёр өдрийн номын айлдвар айлдсанд одоо маш их баярлалаа. За, бид бүхэн одоо Really, thank you, Your Holiness. We started off as Southeast Asia teaching. За, энэхүү одоо Азийн сүсгтнүүдэд зориулсан номын айлдвар бол энэ жил 15 дахь жилдээ одоо үргэлжилж байгаа. On behalf of our Asia teaching organizer, we express our gratitude to Your Holiness. За, энэхүү одоо номын айлдварыг зохион байгуулсан бүх хүмүүст одоо талархал илэрхийлье. Одоо сайн дурын ажилчид мөн одоо энэ номыг орчуулсан олон орчуулагч нарт бүгдэд нь талархал илэрхийлье. Эрхэн гэгээнтэн танд эрүүл энх сайн сайхныг хүсье. And lastly, we sincerely request Your Holiness to continue to teach us every year. And За, хамгийн одоо сүүлийн хүсэлт маань бол одоо үргэлж цаашид одоо ахин одоо бидэнд номын айлдварыг айлдаж хайрлаач ээ гэсэн одоо хүсэлтээ илэрхийлье. За, ингээд хамаг амьтан бүгдээрээ гэгэрлийн хутгийг олох болтугай. Дараа жилийн одоо Азийн сүсгтүүдэд зориулсан номын айлдвараар эргэн уулзъя. Дээргэн гэгээнтэн танд талархал илэрхийлье. те다 끈지 제수 달로지 개원 제수 달로지 개원 탐. 지수십의 개와 도시 뭐 다게 개회 자원 디그 자와 대군 삼보제. 어야 두시. За, баярлалаа.. Okay.